Бажи ялтын хэлж дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. За маа зочин маань орж ирэхээс өмнө тэр Эмбокны хатгаламжийн мэдээд байгаа шүү. Жилийн 14.8 хүртэлх үү болсон шүү дээ. Жилийн 14.8. Өндөр шүү дээ. Тэгэхээр одоо чи жишээ нь дараа жилийн хүүхдүүдийнхэн сургалтын төлбөрийг одооноос хадгалж эхлэх юм бол 9 сарын 1-ндээ тааруулаад тийм үү? 8 сарын 15-нд дуртай өдрөө тааруулаад хадгаламж үүсгэж болох нь шүү дээ. Хадгаламж үүсгэхэд ер нь бол хадгаламжтай болох юм бол буцаад карт амшуулсан бүх газраасаа кэшбэк авч болох байхгүй юу? Буцаа бонус авах юм. Яг тийм урамшуулалттай хадгаламжийн үйлчлэг яг одоо энэ карт амшуулж байгаа юм байна тийм үү? Эмбокны карт охин дээрээ хадгаламжтай. Найс. Тийм. Одоо нөр дээр хадгаламжтай байх гэсэн чи сайн ажил хийж өгөх гоо тийм. Чи сайн ажилмаар байна. Би хадгаламжтай болмоор байна. Чи тэр уу. 1 жилээс дээш хүртэлх хугацаатай хадгаламжтай хүн гүйлгээ болгоноосо 2% буцаа олголт авах бол юм урамшууллыг зарлагдсан байна. Чи дэлгүүрт гоо сайхан үсчэнд хаан чуншуулсан энэ буцаа олголт авах юм шиг. 2% сайн ажиллаж байгаа. Чи тэр сайн ажиллаж байгаа хуйга авах гэж байгаа. 2% сайн ажиллаж байгаа. Сайн ажиллаж байгаа. Сайн ажиллаж байгаа. Үгүй сайн ажиллаж байгаа. За юу, дээрэс нөгөө пукогэд пукогэд ундаа энэ нөгөө хятад нөгөө айгүй их нөгөө хүмүүс ууж байгаа. Тэгээд энэ нөгөө ямар гоё юм хэрэг угсаа бид нар удаа орчод байгаа шүү дээ энэ нөгөө яг жимснийхээ юутай хамт. Нөгөө жимсдэг аа суу зам суу зам пичүүд пичдэгээ те аннаас уу аннаас тагаа тэгээд гоё байгаа. Тэгээд та бүхэн бас энэ одоо ингээд гадуур загдаж ихлээр пукогэд ундаа бас авч уугаар ингээд тавхан хэлмээр ээ. Одоо зочин гоо олчихоо бид нар сүгнөө. Тэгээд нөгөө хамгийн гол өнөөдөр зочин юм билэ. Пука. Пука тий пука. Энэ нөгөөс сүүлийн дээр өнөөдрийн зочин өнөөдрийн зочин бол би ингэж бодож байгаа. Өнөөдрийн зочин бол манай надтай нэг тал болно. Аа тэгээд бажтай ан ман үзээд харин энэ хоёрыг хэрэлтэхгүй хүн шиг энэ нэвтрүүлгийг дуусгах нь миний энэ нэвтрүүлгийн одоо гол үүрэг гэж л би ойлгож байгаа. Ер нь бол яг цагаат болоод яг цагаат болоод урлагийнхын чинь тэгээд ахан жилээ тий том ахтаа яг марий л тий. Аа за. Чи тооцоогоо хийчээ. Хадгаламж байгаа юу? Картаро. Та хадгаламжтай юу? Хадгаламжтай юу? Хадгаламж байгаа юу? Та нар хайчаад байгаа. Танд хадгаламж байгаа юу? Танд хадгаламж байгаа юу? За байгаа, байгаа. Хадгаламжтай бол кэшбэктэй байхгүй юу да? Аа. Энгийн хугацаатай хадгаламжаа нээгээд жилийн турш M-Basic картын гүйлгээ бүрээс 2% хүртэлх дүнгээ буцаан аваарай. Хадгаламжтай бол кэшбэктэй. M-Bank. Манай өнөөдрийн дугаарт Алтан газар судланд дуучин Төмөн Үлзий маань хүрэлцэн ирсэн юм байна. За өөрийн хүлээ авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. За баярлалаа. Урьсанд бих бас баярлалаа. Энэ одоо яг шинэ жилийн завгүй ер нь ингээд өнөөдөр орой бас арах хэмжээтэй юм байна шүү дээ. Тэгээ өнөөдөр шинэ жил биш гэсэн. Өнөөдөр зүгээр ах байг. Өөрөөр хэлсэн шүү дээ. Ярам орон байр гэсэн. Орон байр. Ярам байр. Найз үрсэн юм өнөөдөр хас өдөр. Тэгээ найзынхаа шинэ гэрт. Шинэ гэрт. Урьсан найзууд байгаа. Тэр үл цэвэр яригдчихсэн шүү дээ гомд. Би мэдчихэе. Би ч мэдчихэе. Мэдчихэе. Тэгэл цэнгээсээ ахиух өгөрөө. Оо цэнэг үү? Цэнэг үү? Цэнэг үү? Тий. Яг зөв. Яг цэнэг үү? Малээ. Цэнгээр нэр сайхан их. Таарч гисэн сайн уу? Тий. Тэгээ өнөөдөр ихтэй ял туухгүй л байгаа юу? Гүү гүү. Өнөөдөр баггүй л байгаа. Тэгтгүй баггүй л. Би ч арай имиж хойш тагаал хоол хийж идэнтэ. Имиж тэг өнөөдөр байхгүй шүү дээ. Имиж тэг өнөөдөр байхгүй л. За. Уран мөтел имигс ямар гоё сонсогч байна. Гоё гоё шүү. Имэ байна гэдэг. Өдний насан дээр имэ байна гэдэг бол яа. Ер төгч байгаа сайхан. Ийм хөшөө хүнд имэ байна гэдэг тий. Аадтай хэрэг. Тий шүү. Тий шүү. Хөшөө чи залуу биш шүү. Миний хөшөө. Манай имэ бас намайг 37 хүртэл хамт байсан. Яг намайг өсгсөн имэ. Ир үрээд бас. За. Ард уран мөтел бол замаг сонин сайхан юу байна? За, яг хөө тэгэл хаяа нэг уран мөтел хийнэ. Аха. Тооны төлөө биш.
чанарын төлөө л гэж үтээд та. Аа. Аа, сая намар найзтайгаа, жимсэн найзтайгаа нэг 30 сар мөртөлөг дүрсжүүлэн хийсэн. Клиптээ болоо. Клиптээ бас. Аа. За, тэгэд нодлон нэг уран бүтээлээ бас ган нурт скватрийн ган нурт очиж хунтаа нуур гэдэг дундаг хэлээр хийсэн. За, тэг ер нь яг нэг жилд ганд нэгээс хоёр уран бүтээл хий. Ер нь тэгдэг юм шүү. Одоо ингээд жишээ нь Luminox харж байгаа хэрэг жилд одоо ингээд ер нь ингээд сая энэ бүх сүүлийн 10 жилийнхээ дуунуудыг цомог болго гаргасан жилд ер нь тас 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 гэж нэг нэг бүтээлээд юм шүү. Танаа хамтлагаас маш олон уран бүтээлч дүлгэрж шаах хэв. Би тэгж боддог. Яг салбар юу чиглэл урсгал өөрч гисэн бидний хамтлаг айгүй гоё хөндлөж явдсан шүү дээ. Шамстай гоё гоё сакур бүтээлүүд. Баярлалаа. Ямар чи амар тактаа үзэж байна дүм. Яс. Бажиг байхгүй ч гэсэн алны хэдэн гэж бажиг ороод ирэнгүүт зүгээр талдсаал шууд миний дүү. Миний дүү. Нэвтрүүлэг ихсэн чи талдсаал. Уурхийнхан ч яг ийм л байх хэрэгтэй. Одоо хоёулаа ийш гээ. Яг алалцсан дээр алалцаал хайрлах юм дээр хайрлал явчих болно. Болмол. Тийм гоё хайрлах гоё. Хэн хэнийг аа те? Одоо гоё. Угаасаа өнөөдөр нөгөө чинь тань ахуй хэрэгтэй. Хоёул сайн нөгөө юугаа уучлаа. Ямар пив өөх гээд байгаа юм те? Энэ час гээд час гээд. Шин 10 үндсийн шин пив шүү. Шин пив час. Шин бүтээгдэхүүний зам суулж. Краб марапор нөх гээд бэлгэлтэй бэлдсэн юм аа өстэй. Бага бага. Тийм бага. Бэлгэн битий санаа зов. Тэгэхээр манайх за за за. За за за. Би ч юм нөгөө эхлэе чи гэдэг чи угаасаа орой орой байрны тий эхлэлээ ингээ гоё эхэлчихсэн тахгүй. Одоо ингээл доорно. Шууд уух юм бол гэдэг байх. Үстэй хараа юм хараа. Нөгөө Юу нэг хүнд энэ согтруулах ундааны хэрэглээ байж яхад болдоггүй. Харин энийг уухлаар яага болдгоо. Болд нь шүү дээ. Яг хэвчлэл яриад би одоо энэний чинь нэг нэвтрүүлэгт орсон галагийн халамцсан яриа гэдэг нь сонсч чинь л аргич нь л нэртэл болчихсон. Аа зүгээр байж болж. Тийм үү. Сайхан яагаад чи найз төрөө хаулцаад хүчиж зүгээр л. Бүгд адилхан мэт. Энэ амар сайхан зүйл шүү дээ. Яасан. За их орлого ашигтай шинжил. За тий, шинжлэр сайхан халтур ихтэй болгоё. Одоо хоёд яг өөр өөрсдөг юм гэдэг тий. Энэ хүнд яг яаж өрөөмөр юм бэ? Ачаа тий, юу муу сайн алдаараа гэл хөдөлмөлтөөр. Хөдөл алдтуулж юм. Чи хөдөлмөр нэг болоо. Үгүй эйхгүй тий. Өглөөнийхөө саксыг сайхан тайлбарлаарай гэдэг одоо. Тий, тий, тий. Тэгэл байж байгаа юм. Тий, үнцэн ажиллаа гоё хийж гараа. Үнцэн гоё ажиллаа. Үнцэн ажиллаа гоё хийж. Оо яг үнэ. Тий. Тий. За. Уран бүтээлээ тэгвэл жилд нэг уран бүтээл хийгээл байж байгаа юм ба шүү дээ. Ярен тий. Тэгэл сайхан найр надад мисэл. Аа. Найр надад алдах хөө. Ард түмнээ баясгаал. Идэрч чи тий завуу. Ганц хийж байгаа ажил энэ. Идэрч чи тий 21 аймаг 360 сум бол хэд вүлээ? 300 сум бол үлээ. 330. 30 уу? Тий. Араас 30 бас нэг аймаг ус зүрэг байна. Чаар зүрс. Чаар зүрс сайхан зүрсэн. Би сая чи барыг нөгөө жилийн үед байгаа адилхан болох гэж 60 томоор тав гэж явах гэж шүү. Тий. Бас төгсөн л энэ тий. Бүх сумаар орцсон байхаар тий. Гэхгүй арай ч амжааг. Ер нь хэдэн сумаар орчих вэ? Уу 300 хүрээгүй штэ. Ерөнхийдөө 21 аймагаараа л голцоо явдсан штэ. Тэгэл сундар хаяа нэг явна. Ер нь сүүл коронавигийн үеэр Төв аймгийн нэг хэдэн сумаар орох гол сөрөлттэй өрчин 2 дахь сумдаа тоглолцоол. Угүй эхнийхээ сумдаа тоглолцоо 2 дахь сумдаа тоглох гол үйжсэн чинь коронавиг. Нөгөө яагаад вэ? Нэг дуучны тоглолтын дээрээс коронавирэл бүх хүмүүсийг чааруулаад оруулахгүй бол болох. Бушуухан Төв аймгийн нэг сумаасаа зүгээр тайзан дээр унтчихсэн зүгээр тэн дээрээс мешоко. Бушуухан ингэж я чавал тэгэл шууд Улаанбаатар руу орж ирсэн шууд карантинлцсэн. Нөө хамгийн аймар ихний. Аа шууд тас тасаад аймар тий. Нөгөө бүх айгүй азгүй юм тий. Бүх хүмүүс зүгт илгээ ажилтдаг тий. Эндээс гараад тэнд бууд ороо тэнд барь тэр охинтой байгаад гэдэг. Тий штэ. Хүнийг бас тэгэж хувийн аймаг бас нууц байх хэвээр. Тэрэн дээр бидний дараагийн кейсүүд дээр тэгэж хүний эрхийг тэгэж зөрчиж зүг нийтэд мэдээлж болохгүй гэдэг кейсийг бас суралцсан тий. Суралцсан. Тэгэж болохгүй штэ. Тий. Тэр хүний хувийн орон зайг бид нэгэд ингэж мэдээлээд ийж болохгүй. За тэр яах вэ? Өнгөрсөн. Алдаа алдаанаас суралцаад явна. Ер нь суралцахгүй байна гэж хэлчих. Хаач хэлнэ? Ер нь суралцахгүй байна. Ер нь суу. Би бод дүнийг хэлнэ. Ер нь суралцахгүй байна. Тийм үү? Тий. Хаач суралцахгүй байна. Манай энэ төсмөд би ярьж байгаа сайт. Тэр төсмөд сайтууд ер нь суралцахгүй байна. Шууд болог байгаа мэдээлэл шууд магаш нар цацдаг. Тэ ингэсэн мэд гисэн мэд хальт гэж болохгүй шүү дээ. Хаач хэлнэ? За баярлаа. Яа тий гоё. Яа тий хаяа гай ярих юм аа хилчих хэрэгтэй. Энэ муухай юм ярьсан ба ш тийм ээ. За одоо юу юмсэн юм байна. Хатрагаад. Тэгээд би нөгөө подкаст би ч одоо юу чи нөр хүзүү тоглож байгаад чагтаа ороод ирэхгүй юу. Тэг чи тэгээд ингээд нэг уул нөгөө би зүгрүү ярьж байгаа шүү. Би тийм муухай болохоор энэ чи маргааш нь тэр чи ингээд нөгөө цагдаад очиод мэдүүлэг өгөө тэр бүх юм чи ингээд тэрний дараа тогтоогдлын дараа юм уу? Энэ хүн яг тоглож ирсэн үнэн үгсээ мэдээлж өгсөн шүү. Тэгсэн чи өглөө зүгээр бүх сайтлаар гарцсан. Тэр тодорхой тэр нөгөө цагдаа нар юу л өгцөн байгаа шүү дээ. Болохгүй байхгүй юу?
болохгүй шүү дээ. Яаж ч утсан. Юу явуулаагүй дээ. Би наадах чи эсрэг яг ингээд манай уран хууль юу ингээд батлаад мөрдмөн шалгах явцсан тэр ажиллагааны мэдээллийг нийт гарахгүй хуультай болж байгаа. Одоо бит юм яа. Аа шүү дээ. За за за. За өмнө шинэ хууль гэсэн гоё гоё хууль байна. За. За үе. За шинэ хууль. За шинэ хууль тоочтой болж байгаа юм байна. Өнөөдөр ер нь өнөөдөр эрэхтэн хүн нам дарж ине гэдэг би чангаа. Өнөөдөр нэг хуухаар юм шиг байна гэнэ. Энэ айтаан зөөлхөн бий. Саний дагуул сарны гэдэг муугаар муухаар л гэдэг ялтыг дагаад аргичл болох юм шиг байна да. Оогоо би чинь яа гэж шүү. Би зүгүр шүү тий. Би зүгүр амссан. Гэтэ бас нөгөө эрүүл мэндэ бодохоор нөгөө огт уудгуул бас муу юм гинэ. Хаа явас юус нэг 50 грамм аа. Тэгээ би эмчтэй зургийн хаяа нэг орой унтахтаа нэг 50 грамм юм уу тий. Манайхан ч тэгээд дүүм л та 50-ыг татчихна гээл тэгээд. Манайх 50 яг эмчилгээ гэдэг. Манайхан гэж чи яг аль ангилт нь орж байна? Чи бол уудга ангилт орно юм шүү. Би бол өөрийгөө яг уудаг гэж хэлэхгүй яг үнийг хэлэхэд. Одоо би яг энэ нэвтрүүлгээр намайг хүмүүс яг нөө энэ халамцаа яраагаар орсноос орчин тийм одоо цал гуншинтай болчоод яваад байгаа. Найс нөхдөд би бол нөө нэг амар даадаг төрлийн эмэгтэй биш байхгүй юу? Аа найс нөхдөд амар гоё дөргөө байж гоё. Тэр орчин айгүй гоё болох тийм дуртай. Аа яг хүнд төрөл рүү чадахгүй яг үнийг хэлэхэд одоо бас өөрийнхөө хэмжээнд хөгшөрч ин даахав билчтэй билж. Аа тэгэхээр ил үйдүүд амар даадаг гэсэн үг юм байна. Хөөе бас ойтон ойтон цагтаа салдаан шүү. Чи нэг 20 иттийн мэдтэй үйд бол уул амар уудаг гэсэн үг. Гүү гайгүй гайгүй. Манай одоо нэвтрүүлэг үзээч манай ангийнхан манай найз нөхд хилэн намайг хаа ч хэлсэн. Би бол нүүр бардан мэт л гайгүй. Гайгүй талтай орно. Гайгүй. Гайгүй гэдэг чи одоо чи зүгээр асуу нэг тал шил ярихны хардвал ямар ч суулгүй үздэл гэж аахгүй. Ганцаараа юу? Ганцаараа уух юм тал шил ярихыг хэцүү шүү дээ тэгвэл. Найзтайгаа нийлээд Вина минаг бол заримдаа ингээл нэг тийм ууж унцсан, гомцсон хүмүүд тийм үед бол ганц вина минаг ганцар босон шүү дээ. Шил винаны хатууд гарна үстэй. Тийм шүү дээ. Арайчтай бас. Нөхдөө тийм. Олон жилийн дунд ч. Тийм ээ тийм. Тийм ээ тийм нэг шил вина мөн үү. За гурлагын арх тасны яриа яах вэ? Тэтэл зүгээр ярина тийм. За. Төмөн үлдсэн маань аль нутгийн хүн блэ гэж. За манай аав хоёр хүсгэлийнх. Хүсгэлийнх. Би Завхан аймагт төрсэн. Аа за. Ячи чек яг аав шир хүсгэлийн оо одоо гар хүсгэл хүсэл жоо зам гэж явах уу айл ал нар нь явж штэ хойлон гараад явах дээ тий дандаа л ингэж хэлдэ аавч минь хүсгэлийн би өөрөө захын төрсөн хоёр нутгтай гэж одоо хоёр нутгийн уул усан залбирч арт өмнөд нь те одоо сайхан бүр үүт миний нутгийн шүү гэж ингэж явдаглахгүй ол зарим хүмүүс ши 2 3 4 нутгтай бол бас арайч болохгүй хүмүүс тий тийм үү тий явж идэв штэ ихдээ яг хөө чи ингэ буруу гэнэ очоод 2 жил амьдэрсэн 5 жил амьдэрсэн ийм хүмүүс нутг нутг явдаг болсон. Суугуул тийм ээ. Тийм ээ. Уугуул биш суугуул. Суугуул тийм. За тэгээд юу? Тэгэл завхны уугуул. Уугуул. Сууг одоо за хөвсгөлийн уугуул. Хөвсгөлийн харьяад. Хөвсгөлийн харьяад тийм. Төрж өссөн тийм. Гэж явах нь шууд нутг бол тийм. Завхны хэдүр цэцэрлэгт гэж явсан байна. Яас юм бэ? Нэгдүгээр цэцэрлэгт. Нэгдүгээр цэцэрлэг. Тэгээд нэгдүгээр 10 жилиг 5 дугаар анги. Үгүй завхнаа гүрд өссөн юм шүү дээ. Тэгээд би байж л та. Тэгээд би тэгээд 5 дугаар ангиас ямар хурдан хөгжим үжигийн коллежд ороод би хөгжмийн мэрэгчлэр 7 жил суралцаад төгсөөд тэгээд соёл урлагийн их сургууль 2006 онд ороод Swiss чинь 5 жилтэй байдیں۔ Би чинь өмнө нөгөө нэг хөгжимчин мэрэгчлэлтэй өмнөх одоо юу тийм онл бүх юма үдцсэн эс учраас 2 жил алгасч ороод тэгээд 3 жил сураад 2009 онд төө иртгэсэн чинь Тэгэд уул нь аа нөгөө ирээд хөгжмөжгийн коллежд байсан юм ба шүү дээ. Тийм завханд хөгжмөжгийн коллеж. Завхны хөгжмөжгийн коллеж юм аа. Тийм. Тэндээ төгссөн юм ба шүү дээ юм тий. Завхандаа одоо бүх одоо юугаа сайхан ягаа. Соёл урлагийн их сургууль хотод төгссөн юм. Аа тийм ээ. 10 жил. 2009 он гэхэж амар хойно юм шүү. Одоо 6 онд ороод ирсэн юм. Хойно гэж одоо 10 жил. Яг л насаар л явж байгаа юм шүү. Үгүй л тийм. Тэгэл тийм ийм юу агаагүй дунд бундаас нь завсардаж ирж улирж ирэв үл явсан. Чи гайг уух тий? Муу муу судгуулсан гэж. Тийм үү. Би онц түнтэд төгссөн. А хөгжим мөжин коллеж өөрөө олон жил. 7 жил сурч төгсдөг. 5 дугаар ангиас оронгуудаа 12 одоо тийм. Тэгээд харин тийм байна. Би 2 жил алгаж гэж хайчилчих гээд. За тэгэхээр нөгөө хөгжим мөжин коллеж завхан чи хөгжим мөжин коллеж байд юм биш үү? Байлгүй байт. Байлгүй ямар нэг хөгжим. Тэр байгаг хэлээд байгаа юм шиг. Дахин дахин асуу. Юу нүүж үүж гээд чи юу том аймагуд бүх аймагуд байнуул гэж асууж. Агүй зөвхөн одоо нөгөө баруун таван аймагаас ээлт авдаг байхгүй манай хөгжмөж. Тэр гасан завхандаа л байгаа юм шүү дээ. Тийм завхандаа байгаа. Тийм баха. Энэ хотын хөгжмөж гэж юу гэсэн хагдаг уу тэгэл. За окей ойлголоо. За тэгээд
завхны ер тэгвэл угуса завхны юу ёстой ёстой завхны угуус угуул юм байна те гэдэг үг юм байна те хөт нөө хөтэн нутгийн хүн байна шүү дээ завхан ч хөтэн биз дээ тасан цэнгэлч бол аа 40-тай хүрэн шүү дээ те нөгөө нэг бийцчихсэн чи бийцчихт нь ингээд төлдөцсөн байсан гэдэг ярьдаг ч баг үнэ шүү те яса тасан цэнгэл гоё нэг шүү дээ тасан айгу тийм хөтэн бүс нөхгүй аа санскритер бол гулгаа массаж хийж байгаа те те үнэ тасан цэнгэл гэдэг нь зааж маасахч байгаа. За тэгээд ойлгочихсон. Одоо гоё болж байна. За. 10 жилийн бүх амьдрал ерөөсөө завхан аймагт өнгөрсөн байж тээ. Бүх амьдрал чижилтэй. Завхны 10 жил. Яг 5 дугаар ангид нэш ороод ирсэн гэдсэн шүү дээ. Юу яриад байна ч одоо согтоод байгаа маа яашин. Чи 12 дугаар ингээд чи ийм амир үйлчлэгээд би юу юм бэ? 12-оос тэмт төгсөө. Тэгээд хотод ирээд сүүстэй орсон байж тээ. Гэхдээ харин тэ нөгөө Хөгжмөжгийн коллежинд амдарч байгаа. Тэндээ тэндээ төгсөө тийм. За хотод ирлээ. За ирсэн. Гэтэл дундуур зөндө хотод иржсэн юм тийм. Амралтаараа ирэн шүү дээ. Ирээл дарант бол орол бичвэр хувцлал явна шүү дээ. Тийм ээ. Тийш тийм. Гоё шүү дээ. Би нарант бол амар хайртай. Гэхдээ нарант бол нарант улаас бүх хүүхэд үсэн дээрээс тийм шүү. Одоо ч гэсэн. Гэхдээ ер нь одоо ч гэсэн нарант улаас юм автгүй юм би. Ямар нэгэн байдлаар тэгэл нарант бол орол юм авд нь шүү дээ. Бүхэн байж шүү дээ. Бүхэн байна. Алт эрдэнэс одоо юу гэдгийг бүх юм Нэх гоё газар явцсан. Миний маа авч 8 дахь наснаа цагтаа ингээл нарантуул араал тэр энэ ч бүх юм байгаа юм чи хуучны эдлүүд. Тэр үүр их орох төртөө би ч тэгэл нарантуултай хайртай. Гэхдээ тэр чин одоо би сайн нөгөө 100 нөгөө юугаар явлаа ус завхан руу анхудаа явж үзсэн. Манаа нутгаар явсан. Тийм танаа нутгаар анхудаа явлаа завхан өстө гоё нутг байлаа шүү. Тэгээд явж үзэхэд нарантуулаар ингээл араал нөгөө аяллийн санал мандал юу юм уу гэхэл тэгэл ингээл бүр ингээл бүх юм аа авах гэсэн. Тийм шүү. Тэгээ бүх юм байдаг. Хамгийн сүүлд хэсэг манай тоглолт болоход бид нөгөө тайцаа өөрсдөө ингээл нөгөө даа ямд нөгөө даа гоё даа ууд нь шүү. Нөгөө гэлгар мат тийм даа ууд тэгэл тийшээл очиж авч идэв шүү. Тийм. Тэгэл яг ошоо тэндээс ч сайхан аваад өөрсдөө сайхан тайцаа гоё ингээл ямд гоё гэлгар гоё гоор мөр тэгэл заавал орно. Тэр бол угаасаа сайхан. Тийм. Тэр орох хэрэгтэй юм бэл. Ястай. Бүх юм байгаа. Бүх юм байгаа. Соёл өвлөгийн их сургуулийн уртын дулаач ангийн оюутан. Тийм. Монгол улсын оюут багш, дэлгэр багшийн хамтралгын дор төгссөн. Багшийн маань шавнар одоо бүгд сайхан. Уран бүтээлчнэр сайхан дэлхийд Монголын нэрээр дурсгал явуучих сайхан уран бүтээлчд baina. Олон шавнар төгсгсөндөө тэгээд багш маань нийтийн дуу гэхд болох дургүй байсан. Уртын дугаараа л яв гэдэг. Бид нар ч дураараа зах зээлээ бодсон шүү дээ бас тийм. Таван цас бодно. Тэгэл нийтийн дур ороод оюутан багта хамгийн анхны уран бүтээл нь 2008 онд оюутан багта гаргал хамгийн анхны уран бүтээлэрэл бод. Ганцаараа юм уу? Ганцаараа. Аа за. Тэр уран бүтээлтэй хайртай. Өнөөдрийн төмөө үйлсийг би болгосон уран бүтээл баггүй. Аа. Экос. Эрүүл амьдралын ус. Уртын дууны анги ер нь ихтэй юм гэдэг. Дуурын дууч, уртын дууч, чичил дээр дандаа нийтийн дууч. Тийм. Жагтай дэж үүтэй дуурын дуу анги байсан шүү дээ. Тийм. Өнгө юм уу? Тийм шүү. Дуур ихгүй. Багш нас нөгөө чиний гоё нэг гоё дуур дуул гэж гэдэг байсан гэж ярьдаг байсан тийм. Тийм. Тэр багш нар болгон тэгэлдэ. Тийм. Тэгэхээр уртын дуу бас уртын дуур яг нөгөө ёстой зах зээл хэлэх бол та тэр үед чи. Тэгээд нөгөө нийтийн дуу яг нөгөө модон дуу болж байгаа. Ээ эд та нэрэ. Алж ус үйн л тийм. Аа нөгөө ах агш нарыг хараад ийм гоё уран бүтээлчилчихсэн ийм боод болох юм гэл. Тэгэл. Тэгвэл тэр орон зай чи ингээд ерөнхийдөө нэг ханахад ирсэн шүү. Одоо яг ингээд 2010 он төхөөд гэдэг чинь одоо ханах гээд байгаа гэж байгаа юм уу? Сөрөлт хоёрыг гарч ирэх үү. Тэр орон зайгаар ханд баг хандсан шахуу тэр хослуудтай орон зайгаар хоёр яаж тгий цойлж гарч ичээ. Завсраар ингээд жигээл орчихоо. Гэхдээ нэр өстө хандсан орон зай байсан байхгүй юу? Тий. Яг нь нэгэн дуучин нэгэн жүжигчин гэдэгээр анхдаг ч байхгүй бас битээр энэ чинь хамтар цуур бүтээлүүд. Хоёрын ханхны бүтэнд чи дүнд орсон юм. Одоо эрэгч жилүүтээр яг 10 жил болох гэж штэ хамтарч дуулсан. Ингээд газ төрөл хэлчихгүй байна. Тэгвэл би хэлсэн юм гэсэн. Хэлсэн эсвэл үүгэж хэлсэн юм гэсэн. Эсвэл явуулдаж ихэлсэн юм гэх юм. Өөртөө асуудал чинь асуусан. Баахгүй угаасаа мэдэн штэ. Тий, тэгэхээр юу тий. Утсны цанаас өөртөө чи хэрэлдэл л гэж юм чи би бол. Ус уух уу ундаах уу? Тий. Юу юу уух юм? Юу уумаар? Ус уу. Ус. Экос. Экос чинь юу дуучтад бас маш хэрэгтэй гэж штэ тий. Хатуулгүй зөөлөн. Оо тийм үү? Ээ, би зөвс хоолоо өвдөд тисэг сая хоолоо нэмжлээ. Сонсон биз манайхаа? Манайхаа юу? Тэг эмч маань зөөлсөн надаа. Тэг одоо дандаа бас ухтай экс үү тий. Оо найс. Оо найс. Яг юу манай ер нь бид нар дандаа хүнд хэрэгтэй юм л энэ тэр. Хутлаа хэлэхгүй. Ер нь энэ хүнд хэрэггүй юм юу ч واخхгүй. Дандаа хүнд хэрэгтэй. Тийм байна, тийм байна. Тэг дандаа хүнд хэрэгтэй. Ирүүл мэндийн бодсон. Тийм байна. Бас эн чинь бас нэг спонсор авах тач гэсэн бас нэг
эрүүл мэрүүл хүнд хэрэгтэй. Энэ пим эвч гөөм хэрэгтэй юм шиг үү? За та хоёр мэрэгтэй. За. Энэ маань бүр дуусчихлоо. Тэгж харсан бай. Наа чи чиний хоёр дахь миний нэгдэх нь энд явж байгаа ч. Йоо, бодлоо шүү. Монтажгүй гэсэн шүү. За. Тэгээд нөгөө энэ харин сэтгэж байгаа зөвлөлт нь зөвлөх юм байна уу? Айгүй зөвлөх юм. За. Зүгээр та хоёр үүгээр гоё яав гоё та хоёр орж явах хэрэгтэй байхгүй энэ юм дээр. За. Тэгээд сүрэлттэй жүжигчин шалуур салбар юм. Сүрэлттэй жүжигэн дээр дуулдаг лсэн л да. Тий, тий. Номер дээр. Дуучин. Тэгээ суйс бивнийгээ таньдаг гэсэн. Яаж сүрэлттэй? Оо, ер нь бол ингээд урлагийнхан ч бивнийгээ мэдэн шүү дээ. Тэгэл оо найзаа юу байна маа ингээд миний аав чөр хөвсглийнхан ч бас найз маань хөвсглийн хатгалах. Тэгэл хөвсгөл хөвсглийн арга хэмжээ ой маань дээр тараал. Йоо найзаа маа зэгэл явдаг. А нарийн бүр амар тийм дотн нь одоо тийм. Сүрэлттэй таньдаг гэсэн үү? Энийг танилгүй байх уу? Танин тий. Тэгээд анх над руу сүрэлцсэн л тавиад. Та ярьтаа орохдоо ярьсан л бахал та тий. Зөвхөн ярьж байгаа тий. Одоо тэгэл анхны уран бүтээл хийгдсэн цагаас хойш одоо эргэжл бүтээрийг 10 жилийн болоод одоо эргэжл айдгаа тохиолдвол юу хийх вэ яах вэ хүү гэл ярьж байна. Амар хурдан өнгөрд юм ин 10 жил. Тий. Тойрын нөгөө нэг сүрэлтийн нэгэнд ярьсан юм чинь тойр чинь нөгөө нэг тайзан дээр ингэж нөгөө айгүй өгөө аваа тий. Одоо жүжиглэлтийн хувьд те эхэндээ би чи хичээлж байгаа. Үгүй аваатай байхгүй харцсан марцсан жуумал заад. За тэгвэл зөв хамгийн анхны уран бүтээл нөгөө бишүрхэл те анх ганцхан уран бүтээл хийчих тэрийг клипчүүлэх гэж байгаа. Хоёр тийш хараад клипэнд орсон гэсэн шүү дээ. Нэг камер зүг хараагүй. Сама ичээд. Одоо бол өөр л дөө тайзан дээр за явш яашаа харцсан шүү гэл инээж байгаа хэрнээ тэгэл дийгц мэдгэдэхгүй тэгэл яриад тэгэл ингээл явчихдээ шүү дээ. Цаашаа нашаа гэл. Чамд амар хэрцдэж шүү хоёр. Чамд тэрнийхөө хувьд төрөл төрөл таардаг. Намайг сөрөлт эмхтэн хүн гэж харддаг юм. Аа, сөрөлтийг би эрэхтэн хүн гэж харддаг. Мэдээж нөгөө нэг одоо нөгөө дууралж байгаа урамт хаамт урамт л хийж байгаа хүн болго яга энэ гэдэг бай. Хүн болгоныг суутсан гэж одоо хоорондоо ийм асуудалтай гэж боддог байхгүй юу? Аа, тийм юм үнэхээр байхгүй учраас 10 жил урамтэл хийсэн байна. Дээрээс нь тэр хин эндээ санхүүгийн хувьд маш их итгэдэг учраас бас олон жил уран бүтээл хийж явж байгаа гэж би бодож байгаа. Манай сүлд мундаг залуу. Үнэн үнэн. Одоо ялгаагүй бид гурав гэсэн ингээд санхүүгээ би биндээ 100% хийсэн ингээд 50 сая хааж явж байгаа байхгүй юу? Танаа амтлагч гэсэн тий. Тий. Тэгээд би сонсчихсан танаа амтлагыг. Бүх юм дээр ястаа. Тэр чинь тоглолт хийгээл эсвэл яа гэдэг бүх орлого нэг 100 төгрөг үлдлээ шүү дээ илүү. Тэр 100га задлуулаад 50-50-аар авдаг тийм шударга. Би тэр одоо харин зур шүүхт гэж байгаа. Хойгаа. 80% нь авдаг. Тэгэхээр бүрийгээ ард түмний бодоод нэг бүлэг болж байгаа. Тэнийс бас судалмаар л юм байна те. Хит их итгээд яваад байж болохгүй юм байна. Нэг маань бол юу вэ? Одоо сая машинаас олцсон байх тийм үү? Ямар машин аваад унтсан? Дөрөлт машин нь. Дөрөлт машин болж шít. Тэгэл бас тийм бас орлоод идэх юм шиг байна. Тийм байх. Уг нь бол амар авч шít. Битүүрийн машин өрөөсөө үйлчлээ. Хэвэндээ байгаа даа. Нөгөө хүн дөрөв солиход шít 3 жил машина. А тэгвэл бас жоохон юу. Гэхдээ итгэдэгээр ихэр өөдөөс юм ихэр тав надад итгэж байгаа юм. Яаж үгүй юм бэ? Тимээд гэж явж байгаа. Тимээд гэж тийм. Тимээстэй ялта бааж. Ингээд тэгэхээр тимээд гэдэг юм чинь. Тэнгүүд манай өри машин ингээд хэвэндэ байгаад диг. Тэр үн чинь машинаас солиод диг. Юу одоо нэг юу оруулт юм бэ? Өсөөлөөр ауди болсон юм лээ. Ауди болсон. Одооний ауди оруулт юм аа. Ауди унж байгаа даа. Яаж айдх нь үртэй. Гэхдээ хараа ингэсэн нэ эрэгтэй эмэгтэй хүмүүс хамт байхад угаасаа нэг тийм жоохон хоёр эрэгтэй хүн, хоёр эмэгтэй хүн байх бодох юм болж байгаа хэцүү байхгүй юу? Гэр бүлүүдийн хувьд яг үнэн. Хардах сэрдэг асуудал гарч исэн гэж сүрэлт хэлжсэн байхгүй юу? Хардах нь үстэй юу? Хардах сүрдэг асуудал. Хин хардах нь үстэй гэж? Сүрэлтийн их хэн хардж исэн гэдэг? Өөрө тэгээд тэрийг ярьчихж байгаа юм уу? Ярьцсан. Дурагч. Ярьцсан юм уу гэж? Гэхдээ нэг л удаа нэг тийм бүлэг дээр орсон шүү дээ. Орсон. Харин тэрийг тэг ярьцсан байх. Тэгвэл ярьж шүү дээ. Ярьцсан цааш өөрө. Гэхдээ нэг удаа нэг тийм гарсан. Нэг л удаа. Тэрийнхээ нөгөө нэг манаа найз чи. Манай найз гэдэг нь би сөрөлтийнхаа эхнэр гэрээд яриад байсан. Тэр аягүй гоё найзууд гэр бүлийн. Тэгээд сайн сэт гоё холнууд ирчихэнд аа гоё саална ирчихэнд. Оо найз. За. Төрөн тэгээ яах гээд бодотоор өгөөж өгцсөн. Яах гэж идэхсэн угаас нэвтрүүлэг дээр хаал ирэн шүү дээ. Яах гэж идэв чинь тийчэн зүгээр нэг ажилчтай аа болсон. Харин тэгсэн биш. Арай ч юм хол өгөхгүй байх гэдэг. Тэг зүгээр зүгээр нэг орж яд хүлээж явах сууч хаал гэж байгаа шүү дээ. Зүгээр. За энэ жинхэнэ бол өө ин арстик хараа. Би стек хийсэн. Би саалмын идэхөө. Тэг хамаагүй. Нэр юу ярьсан? Бажи ялд өнөөдөр хаа нэг гоогийн танаас ууж модго буцаад үндсэн гэр болох Монгол ёстой ирсэн байгаа гэдэг бас хэлмээр байна. Шинэ жилийн захад авч байгаа. Яа, шинэ жилийн захад авч байгаа. Монгол ёсийн хоол бол сандсан шүү. Энэ хаач ус нэг гэр гоо сандсан шүү. Яг тэрэн шиг үү? Яг тэрэн шиг. Монгол ёс ирэх утсан юм шүү. Монгол төрийн гоо суудч бид чинь сая нөгөө гэрээс төг гарсан нөгөө гисэг гэдэг чинь нөгөө юу гэдэг яг нилэн сайхан гадуур явж байгаа дэрлээ. Тэгээ бусаад гертэ ирсэн гэр маань аягүй сайхан хоол аа гэж утчихэ.
Гоё нь. Залмантаж явж явж байгаа ирлээ гэдэг шиг лөө. За, за тийм ээ. Баярлалаа. За, баярлалаа. За, зөвхөн 5 болгаж явж ирсэн байх. Гэ гоо тэр шиг үү гэж аахгүй. Тэр яас юм яриа. За, өстой гоё. Найз чи юм биш болов уу? Тий, сайхан найзлаа. Тэгээд нэг удаа тэгээ чин сөрөлтэй мань ихнэр уучаад нэг тийм яриад бүр ангаагаа гомдоод би уйлаад тэгээд яг хүн дотроо ингээд буруу бодоод яваад ийж байх болохгүй. Тэрийг ил гаргаж чинь гэдэг чинь хамгийн зөв юм байхгүй. Тэгээд ойлголцсон. Ахаад ямар ч асуудал байхгүй. Яг та нэг хүмүүс ингээд ярьдаг юм байж тээ. Тэр хоёр тэгж. Тэр хоёр тэгж байгаа шүү. Хоохон өм зохиогоо бас ярьдаг хүмүүс байд юм ээ. Тэрэнд нэг ч юмхтэй хоёр хүн тэгээд хоёр хоёрлахнаа яваад байхгүй. Яаж нэг мишүкэн дараад хамт унтна гэдэг юм шүү. Оо бит хоёр чинь үр төрөндөө ороод унтна шүү. Тий, тоохгүй шүү. Тий, тоох. Энийгээ эргэж тэгээд хоёр эмхтэй хоёр эмхтэй гэж боддог бол ямар ч юм уу шүү. Тийм ээ тий. Игтээ эзгүй арал дээр хоёр гэж үлдээч үү? Эцгүй арал дээр хэд хоног үлдээх юм бол? Жил мэл жил бол. Тэгвэл яах вэ? Тэгвэл одоо яах вэ? Нүдэн анаа л ордог болох та гэдэг. Өөр хүнээр төсөөлөө л. Ордог байх та гэж хүлээхгүй юм уу? Чи уучлаарай хэ. Өөр арай. Нөгөө тэр жоо авч ирдэг гэдэг. Ямар хэцүү юм бэ? Дайлаа. Эцгүй хараад хэр удаа үл ягсан байж болох юм. Чаатаа гэдэг. Ордог байхтай гинэ. Ордог байхтай гэж төгш төгш төгш. Тэгээд шиг лээ. Гэхдээ ч удаа эцгүй хараад хитэн нэг юм амтнал байгаа шүү дээ. Тэгэхээр одоо яаж амтнал орох удаа тэгээд. Тэгээд амтнал орох удаа хүмүүс болсон гэдэг болоо тэгээд тийм ээ. Гэхдээ сайхан сөрөлтийг ингээд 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 байж байгаа хүмүүс байна шүү дээ. Тэ? Сөрөлтийн крашууд байна. Сөрөлттэй гоё ингээл гоё ингээл химсэн гэсэн хүмүүс байж лаа шүү дээ. Чамаа маа өчсөн крашдаа залуус зөндөө шүү дээ харин. Бага шүү дээ. Байлгүй. За гоё нөхрөлөл байна. Тий, гоё нөхрөлөл. Тойны нөхрөлөл. Бахархтын энэ. Гэхдээ бол энэ хоёр бол эзэнгүү арал дээр үстэй аюултай хоёр шүү. Бүгд л адилхан. Юу нэг эзэнгүү арал дээр бүхэн аюултай болох хоо. Бүгд тий. Оо, тий, тэр бол хэцүү хоо. Эзэнгүү арал дээр баажи бүтээрийг үлдээж байж гэсэн. Хайри хин гэж арах бол. За би баг амьд руу орцсон дээр байна. Юу руу орцсон дээр байна? Амьд руу орцсон. Яг туу орчихсон. Амьд руу орцсон дээр байна. Үгүй ээ. Үтсэн юм чинь гэх гээд нүгөө. Би амьд руу орцсон дээр байна. Ой. Нүхрэлээ хатаад найз нь амьд руу орчихсон. Чи надад нэг нохоо чан олоод өгсөх гэдэг. Алин зүгээр юм бэ? Нохоо чанаа. Одоогүй. Идүүлчихгүйгээ бодоход одоо нохол дээр. Чонч бас буцаж хараа зэлгэж байгаа. Буцаж зэлгэчихвэ гэж хэлж байна. Тийм үү, тэ? Ой. Идүүлэн чанаага мэд чанаа. Идүүлэн чанаа байна гэж байхгүй байхгүй тий. Одоо энэ сты гой зөөлөх нүсэж дээ энэ сты. За. Гой. Идүүлэн Чамаагаар нэг краш дэрэн залуучууд юу? Ба зөндөөд өгөх аа. Манай төмөө үсэн чинь. Төмөө үсэн. Төмөө үсэн чинь. Гоё ингээ сайхан. Юу муу та? Тэ? Гүй гүй байлгүй яах вэ гэж байдаг л та. Зөндөө байгаа шүү дээ. Чи нөгөө шар хөвөл дээр хэр их гарч байгааг нь тэр хүний хэмжилж болох байх та. Шар хөвөл дээр одоо хамгийн их гарсан өнгөтэй дуучтын нэг ухаад. Гүй гүй. Та чинь. Үгүй юу? Ха? Гүй. Яах гэсэн юм бэ? Яг хэвчээ чамд энэ иртэжүүдэд татдаг зөндөө байдаг гэж бодож байгаа ч байгаа зү. Надаас айдаг ухаан өргөтэй хүмүүс. Энэ юу нь яаж ч мэднэ. Чи тэн жоохон иршүүд багт юм тий. Иршүүд ч та. Нүүс би жоохон мухта эмгтэн өвчин тоглоомдо тоглож байгаа гоо. Дандаа гар буу муу тэгэл. Та баашхан дотор орж ирэх нь мөнгөд нь тэгэл шулуун нүүлгэн шатаавал шулуун нүүлгэлцэн тийм л бодломор тоглож байсан шүү. Амар байдэн штэ тийм штэ ялчалчнаад гэдгүү. Аа л надаас завхгүй. Тэм. Муу цагаа дуучаа бол биш тий. Гүг гүг. Жохон тийм илүү тийм тий. Үл муу цагаа болох үедээ бол ш. Тэг мэдхгүй ээ энэ болохгүй л харагдчих. Тэгвэл нүдэ энэд ордог нь муу юм байна. Тэгэхэр шинчтэй байна. Муу цагаа байх юм биш юм байна. Тэг ихтэй яг байга байга. Гэв имхтэй хүн бид имхтэй хүн нь хайчихвдэ гэдэг шиг. Тэг имхтэй хүн нь тусна хайчихвдэ гэж. Имхтэй нь хайчихвдэ юм тий. Тэ. Тэмээ зүү зүү. Манай тэ. Яа саалсан юм бэ ёо. Юу гадгаа тайлчихсан. Пи уусан чинь оо яг юм. Гадгаа тайлах юм бол ч бас эвгүй болно шүү. Манайхаа. Их одон ер нь фэнүүд нэмэгдэх баха. Тэ. Амар амар. Тэ чи ер нь дараах нь штэ. Би та нар мэдж байгаа хэрвээ ингэж тайлах юм бол
Фейк одоо нэмэгдэн шүү. Оо, шууд унж мунж штэ энэ. Нэмэгдэн нэмэгдэн. Оо, алах. Чална. Зүгээр ингээ зүгээр ингээ зүгээр ингээ цохоод авчихсан. Оо, оо, оо. За тэр ч яхав гэдэг шиг. Бид чинь хамаагүй штэ яа дээ. За. Тэнийг сүйсд бах та. За чи. Шар хэвэл дээр тэгж их зөндөө хөтөлж байгаа юм. Одоо яг хэв сүүлийн жилдүүдэд нөгөө шар хэвэл багцаад байгаа болохоос тэр нь ч орон сайтууд гараад ирчихтэй шар сайтууд гээд. Өөт тэгэл. Ер нь их хөтөлдөг гэсэн. Аа, алуул нь штэ. Юу гэж бичих вэ? Сүлт тойрог холбоод байна уу? Үгүй үгүй үгүй. Би ч нөгөө нэг ийм нөгөө одоо шудраг за одоо хүмүүсэл юу гэж бодох юм мэдхгүй. Би ч нөгөө зүгээр өөрийнхөө л байх дуртай хүн зүгээр хааж Гэхдээ яг бас нуу урлагийн хүн бас олонний дунд байгаа хүн гэдэг утгаар бас зарим үед буруутч гадах тал байдаг ч зөвхөн зүгээр нэг өөрийнхөө чөлөөтэй байгаад сурцсан л хүн байхгүй да өөрхий. Тэр нь л одоо буруудаал зарим үед адлагдаал одоо нөгөө хүмүүсийн хил амны бай болол байдаг болохоос ш өөрийнхөө л байх шиг сайхан байхгүй тийм хаач тийм өөрөө л байх хэрэгтэй шүү дээ. Тийм тэгэл заримдаа буруутч нэг ганц нэг сэвүүлсэн юм байгаа байгаа. Тэгэхээр ганц нэг сүйлгөөс илүүтэйгээр гач өөрөө одоо нэг сошиалд айгүй итгэдэг юм баггүй. Сошиалд ч ингээд аль биесний их сурулж байхгүй. Аливаа уран бүтээлчийн сошиал хууц гэдэг чинь аль биесний их сурулж байхгүй. Тэрнэр бол их нээлттэй чөлөөтэй байдаг хүн шүү дээ. Үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх дуртай. Тэгэхээр ч яг өөрийнхөө байх гэхэлэр ингээд өөрийнхөө байрлах боломж юм нүгдгүй байхгүй. Тэгэл одоо битсэн юм а зарим үе дуустдах нь дуустгахчлаар энэ муу ингээд устдах заа штэ мэ штэ гэдэг айгу хэцүү тий цаанаас нь мөнгө өгөх юм дуустал таар штэ үзэл бодлоо бол хөдөлдөхгүй ер нь бол тий бэ тий юу штэ үү ёо манай нэг дураараа гэж маацх нэг ойлгоо тий тий манай хөтөл ерөөсөө л маац штэ тий тэр нэг юу бол яг өөрөө тавьсан биз тээ нэг нүцгэн ингээд гол руу сэлж байгаа зураг тэр ч турхаа ах үү тээ гарын нүд яг би биш ээ биш биш юм тэр ерэн надтай айгу төстөө байна гэж тавьчихсан шүү дээ. Ийсэн чинь зарим эрэгтэйчүүд ээ бижилээж худлаа яриад мэрээд гээд үдцсэн юм шиг намаг. Үдцсэн юм шиг. Гэхдээ ер нь бижилээж шүү. Үдцэж харснууд нь чам мэдчихэж байгаа шүү дээ. Харснууд нь тий. Үдээд харцсан барьцнууд нь бол мэдэн шүү дээ. А мэдэх хэл үүтэй. Яа гэх юм бэ? Мэдэхгүй юм байхгүй. Барьцсан. Та нар бол амар мэдхөө тэрийг. Аа мөм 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 мөм. Аа чаахан явцсан байна да. Тэрэсгээр яг л тий. Таргалсан байна да. Мөн байгаа юм да. Ялуу. Залуунаас ч ихтэй нэр одоо сайхан тий. Тэ. Ер нь хүний залуунаас гэдэг бол ер нь тэгэл сайхан сайхан. Одоо баг зург мөрөг харахаа бид чи бас ер нь юм заваа маа бат бэлэг бүдүүн бүдүүн байгаагүй юм биш үү тий. Тэсэн мөтөсөл намаа. Амар заваа бүдүүн байсан шүү дээ таавал. Заавал. Одоо бол би танаг түрүү орж ирэл амар жимбицэн гоё гоо тээ. Гэвэжтэй гэсэн чи харин ч таргалцсан байгаа нь ингээд чам байгаа тий би гид таргалцсан амар таргалчаад байгаа. Би бүр аюугаа турцсан байсан. Гэхдээ би зүгээр хилээд байгаа. Зүгээр 50 та. Ага. Маш гэхдээ миний хилээд байгаа юм. Ингээд байгаа нөгөө бүр би нөгөө 20 нас яриад байгаа байхгүй юу тий 20 нас мастай гэж зугаа гаргаад. Тэгэхээр чи яг тэгэхэд тэр үед яах гэсэн бааж гэдэг нэр өгч байгаа гэдэг байх уу? Босон тэгэр бүр тураадын 3 ямааны 3 байсан байгаад байгаа байхгүй юу? 3-1. Би үүг өөрөө авахаар аймаг гоо турхаа гоё байгаа байхгүй юу? Уг нь бол өөртөө. Тэгээд нөгөө хүүхдүүд дундаа. Тэгэн штэ. Бүр ингэ бүр турх. Одоо би гайхаад байгаа хэрэг. Тэгэхээр одоо маш хардаа. Толгой бол юм байсан баха. Байсан байсан байсан. Үнэн л ярьд юм биш. Чихгүй толгой гэд. Үнэн штэ. Би өмнө анзарч байгаа. Бисаа туржсэн чих гарч ирд юм биш штэ ингэ. Ингээд турхлаар гарч. Жохон гарч ирд юм биш ингэ. Тийм байх. Өөрхөө тийм э бая гэж юм шиг гарч ирсэн байна. Штара баяха. Тийм байна. Алнаа ч юм уу. Яадаг яадаг гинэ чи? Яач вэ Яа тийм манай сүс төсөө. Сүс төсөөр чи их юм сурсан уу юу? Хот дээрээ. Яг юу? Аль?
Оо, их юм шүү дээ. Одоо тэгээд бүх талаараа. Бүх талаараа. Тэгээ манай шоудлаас үлдээх дуулаач муулаач дээгүүр хоёр давхраар бол гайгүй шүү дээ. Жүжигчнээ. Нэг давхар л амар үү, тэ? Амар шүү. Тийм шүү дээ. Гайгүй. Ер нь тэгэл хичээлэл их юм. Чи ихдээ хоёр давхар дотроос нэг давхар л бүх хүсэл бас төрнө үстэй аа. Манай юу ч 103 гээд нэг давхарт байсан юм. Манай үлдээх дуулаач анги. Тэр чи ихдээ юуны анги үстэй 130 нөгөө эдийн жүжигчдийн юм үстэй. Үгүй үгүй. Манай анги байсан ахгүй юу? Үлдээх дуулаач анги. Тэгээд тэнд 2-3 жил болоо дээшээ үсэх байхгүй. Тэр чи яг жүжигчдийн галзуучуудын дунд л. Тийм тий, яг галзуудынх тий. Тэгэл орох. Тий, чи ганцаар хаяраа л тий. Нөгөө гадны манай найз мэз зэрэглэр ёо тана сургууль руу ороод гарахлаар яста яг амар болох юма гэд. Үний эмчт. Дээ тий, тэр чинь гоё мэрэгчлээд автчихин. Яг энэ тэндгүү ингээд энэ тэндгээ. Энэ тэндгүү. Солиотой солиотой болоод байна. Тий, тий. Өөр өөртөө яриа л тэ хичээлээ л тэ. Гэнт цанг ярьж маяг л. Чи мэдгээ солиар өндөр гэж. Гэнт чачаж очоод л тэ. Манай найзууд мэйзүүд их сүүл рүүгээ гаднаас дууддаг болсон шв. Намайг орж ирэхээ байгаад. Чи юу юм хтаа? Тэгээд сүйс чинь бол одоо дарамхын хэсэгт амьдэр саан л гэх гэдэг шв тэ. Гэхдээ бол хаяа доош ормор санагдана шв тэ. Тэ. Нэг давхарт байсан. Тэгээд нэг давхар чинь дарамхын хэсэг нь биш гэдэг байгаа шв. Галзуучуд дунд л тэгэл сурж илаа. Гоё үзэл хэрэг чаяр. Гоё штэ. Тэр чинь яг нь хүмүүс маазарч л ярьж байгаа байхгүй юу? Тий. Тэгээд жүжигчдийн дунд л манай анги байсан. Тэгээд хоёр тоглолт өөрөө л тэгээд би 3 жил сурсан юм шүү. Тэгээд их юм сурж байгаа штэ тий. Аван найз төхөрлөл. Аа тий штэ. Агтал тахгүй. Пак тий. Саад гэдэг бүх хүмүүс гарч ирнэ үстэ тий. Би зөв шууд ярьж байгаа штэ. Бүх сургуулийн бүх сургууль. Би дээрээс сүүлд санаг бол мэднэ. Яг тий пенри ордны хуучин пенри ордны хашаа гэдэг нэг гоё битээхэн тэр гой саад байгаа тий цаанаас нь тавиад өгсөн тий цаанаас ингээ бэлдээд өгсөн за сүүсээ хажууд нэг саад барьчихаарай маминий өгөх тий энэ чөлөө цагийн өнгөрүүлэх газрын тэнд нь бариад өгчих гээд анхаасаа гэж төлөвлөлтийн дээр үд их сайн хийж байна одоо үрд ингээ төлөвлөлт байна тий одоо айгүй ажилгүй байна гэж тий хэрвээ төлөвлөлттэй үгүй мэн хийж гэж байгаа байхгүй тий тэнд их юм болно шүү дээ чи ангиар өн гараал таад яах вэ мэдээж хэрэг одоо танилцах үдшилэг гэж хэлэх байх. Одоо ангийнхаагаа танилцсан, сургуулийнхаа танилцсан гэж. Намайг яг л яаж танилцсан байсан л да нөхдөд. Хоёр дахь курс шиг. Шинэ хүүхдөд ороод ирэнгүүт танилцсан гэхгүй нөө. Тэр чинь тэгээд нөгөө нэг ёстой саад нийл танилцлах үдшилэг болчихж байгаа юм чи гэдэг шиг. Би саад их тулсан шүү. За ингээд за яг тэр цаг он цаг үеийн үе. За ингээд хөгжим бүжгийн коллежийг төгсөөд амар хөгжмийн мэдлэгтэй нэг охин ингээд соёл урлагийн их сургуулийн уртын дуудаач ингээд орж иржээ. Ангид чинь одоо мэдээж ингээд олон банд нар олон охтууд байгаа шүү дээ. Бага. Яаж хүлээж авсан? Намаг уу? Аха. Аа яах вэ? За завхны хөгжим бүжгээс ирсэн байна. Энэ хүүхд бол одоо онлын төвшин нь бол амар гар юм байна. Би чинь сонсоршуулга сонсгол мосгол дээр бол манай ангийнх нь надад суулдаг л байла. Тэгэл ерөөхдөө бол би чинь хөгжмийн мэрэгчлэн хүмүүс шиг сонсгол сайтай илүү тийм мэдрэмжгүй үгтэй. Одоо би бустайгаа тэгж биш мэдрэмжгүй гэж байгаа юм биш шүү. Яг нь хөгжмийн юу маань өөрөө сонсоод байсан арай илүү. Тэгээд за нэг тиймэрхүү охин ирж энэ да. Тэгээд яг хөө тэрнээс өмнө ингээд дуулдаг молдог байсан байх. Би чинь тэгхтээ нэг жил би багш дээр урд нь дуулаад чинь мэрэгчлэр хоёр дуу сурж би бэлтгэгдсэн юм шттэ. Тэгж байгаа шалгалтаа үгүй шууд урд нь дуу шууд өөрөө сураад ячна гэж. За энэ бол мэдрэмж их сайтай хөгтөв нэ. Одоо харин зүгээр архитектны мэдрэмж хэрэг юм байна шалгалтаа. Тэгэл хүмүүс. Тийм байна үгүй. Тэг байсан л үйлгүй дээ бодвол. Тэгэл нийлээл ангийнхантаага. Одоо манай анги чинь ардын жүжигчтэй анги шүү дээ. Тийм үү. Оо тийм үү. Амар төвшин чинь. Амар төвшин манай анги шттэ тий. Тэгвэл мундаг анги байна. Мундаг одоо манай ангийнхан их бүтээрээ сайн явж байгаа сайхан явж байгаа. Муу алтан гацсан биш тий. Ио би өөрөө. Тухайтар хоороо алтан гац аваагүй. Яаж байгаа тийч болохгүй шттэ энэ чинь. Төрийн одоо үнэлж хөндлөж байгаа аюуг бол сайхан залбираа. Би сая нөгөө муу алтан гац гэдэг чинь тийм сайн ангиа гэж байгаа шүү дээ. Хамгийн муудаал алтан гацтай байна гэж яриад зүгж байгаа. Хамгийн муудаал соёлын дэргүнтэй байна гэдэг шиг. Тийм соёлын зүгүнч таахгүй юм шиг багчаа тэр үед байсан хүмүүс бүгдээр авсан. Сүнс чинь ер нь тэгээд нөгөө мэгжлийн зүгүнд төрсөн хүмүүс чинь сүнс тэр юу гэж шагнаж хамаг хурдан авдаг шүү дээ. Ер нь бол соёлын дүр ажилт. Би бол 13 онд анхныхаа уран бүтээлийн тоглолтыг хийгээл авсан. Тийм. Өгөөгээс авъя л гэсэн. Нөгөө тийч үгүйс хэрэгтэй. Ялгаа нь юм байна нөгөө тай чинь урлагийн сургуулийн төгссөн. Та хэдийн номын дуу сонсоо та хэдийн хурд өгдөг. Тэр жилд нь ороо явцсан. Ороо явцсан. А манайд болохоор айгүй удаа өгдөг байхгүй. Соли тэрүүний чинь баг заримд нь 15 20 жилийн дараа нэг ганц өгдөг шүү дээ. Тийм шүү дээ. Саяхан л үртэл өгч байсан. Тийм тийм. Бид нар хинд өгч байна гэдэг нь л чухал болохоор шинийг одоо соли тэрүүнийг ямар ч үн цэнэ нөгөө алдсан гэл яриад байдаг шүү дээ. Гэтэ бас үнний ордтой шүү дээ. Бага бага бага. Тэр бол бага. Хоёр талтай л байхгүй юу да.
Аса одоо танаа хамтлаг цалин дөрвөн хүчин гэдэг чинь вау ийм орой авч байгаа юм гэдэг юу вэ? Одоо тэр та нар авч ийн гэдэг нь л гоё байхгүй юу та тэрнээс шүү дээ. Надад болцсон гэл ингээл ярдгийн хоёр талтай. Үнэн үнэн бол үнэн байна та. Тийм нэг цалин дөрвөнийг бидний оогт мэдхгүй цалин дөрвөн зөндөө байгаа тийм үү? Гэхдээ цалин дөрвөн гэдэг цолыг тодорхойлж өнгөлж яваа хамтлаг нь одоо жишээ лмнаахгүй тийм учраас тэр цолыг хамгаалж яваа гэж хэлчих нь буруудахгүй буруудахгүй цолыг тийм хамгаалж яваа дуу чинь хэлчих нь буруудахгүй байхгүй тийм учраас тэр танихгүй хамлаа гэж маргаад яах юм бэ маргаа би маргаагүй шүү дээ ер нь тэр байх л та сайн байдал байх л тийм за тэ буцаад нэг архитектор гоорой тэр л ерөөсөө л чухал тэр л гоё явахгүй дээ чи ямар цагийн үрд торч байгаа бааж ядд торч байгаа юм чи тийм тийм за тэгээд ер нь бол хамгийн анх энэ архийг амсгаад ер нь ямар гоо санагдсан юм Би стаа амгийн хайр хүмүүс юм а. 190 дугаар тасуугүй асуудаа суучих. Ээ хүүтээ. Яа хамгийн анх ингэдэг амд ингэ орно штэ. Би архиар амл. Хамгийн анхны уулт арх бишээс юм а. Тэр чи манай завхны уластаа дарс гэх муухай санаж байна. Уластаа гээд дарс гэртээ. Гэртээ өө. Аав ээ жихаан дэргэд. Өө бүр. Тэгэл манад нэг хүмүүс ирцэн байжгаад нэг ийм нэстгэний яролд ингээ байхлаар ингээ үнэрлэн үдсэн чинь гоё амттай юмсан даа. Үнэр эцэст синк хийж шүү. Яа, тхийн цус гэж бодоод ингээд үдсэн чинь шууд манараал. Тэгэл яас амьдрал ямар гоё вэ? Амьд ямар гоё бүр чи шууд яа. За за яандал гоё гэж багасаа мэдэрсэн юм байна уу? Чи зочд өгч өгөө. Яан дээр би энэ хундгыг авсан гэж хэлсэн. Өөртөө хийх гэдэг бас үнэ дээ. Одоо та хоёр өөрөө чи зүрхээр өөрөө уусаа алдсанаар яхав гэсэн юм чи. Манай яат тоо тэгээд 3 жил хагас суухд ганц юм сураагүй. Хүү шээ тийм биш тий. Пивиг ингэж ахих уу нараа. Зөв байж байна надад хөгтэй надад хөгтэй. Наа чи энэ чинь. Гүү гүү чи өгчөд би ганц сурлаа. Наа чи хөөс юм уу пив юм уу? Энд чи одоо ингэж байгаа пив болчтой байхгүй. Аа. Хөөс хөө пив хөхгүй хөхн гэдэл ярддаг та тий. Тийм үү. Аадлаа. Мэдгүй мэдгүй би чинь хөөс хөө пив хөхгүй хөхэ. Пивний соёл айгуу муу таахгүй. Таир одоо хутлаа. Мэдгүй шүү дээ. Гүү анх удаа сонсож байна. Тийш яриад ийм юм байх шүү дээ. Энэ том хөөхтэй хөхнүүд өөр ярддаг аахгүй. Бухан гэрэй. Бухан гэрэй гэдэг. Чи ч угсаа том хүн юм байга байга ямар бардан байна зүг бистэй. Би үүтэхэн том толготой юм чи том тогороо багхан. Чи том хөөхтэй юм чи том хөөрөө багхан. Тийм биз яг энэ хүн том гэж тийм чи том хөөрөө багхан. Бис яг нэгэн үү чи. Аврал шиг баггүй. Тийм ч үгүй ямар ч юм баггүй. Байга байга ямар хүн бардан байх хэрэгтэй байхгүй тий. Тайлч тайлч. Яа, халуу цадах юм аа ядж байгаа. Өөрөөр хэлбэл хайр тавьж. Хайр тавьж байна ядж. А юу гэсэн чи? Манд ялтыг энд тийг чинь болгар йогурт, балкан йогурт Монголд үйлдвэрлэж байгаа. Тэгээ тетрапак савлгаатай нөгөө Монголчуудын өвлийн одоо сүүний хэрэглэн тохируулаа. Тэгээ ер нь манай монголчууд сүүний хэрэглээ их багтаа юм биш үү? Яг маш багтаа. Одоо энэ утааны үед бол өглөөд нэг юм сууж явах хэвээр. Өдрийн сүүний хэрэглээ хийх хэрэгтэй. Тэг хороо яг хэвээр яг зөв хороо тайл. Яг үнэн. Таны хар. Тэгээ хоолыг манайхан бас нөгөө йогурт амсараа. Тэг йогурт амсчихээ. Тэр хооронд би бас нэг нөгөө ахад хэлчих. Асахи, крафт кола, Япон кола гэдэг бид нэр. Бүх кола Япон кола гэж байдгийг анх Монгол мэдлээ гэдэг нэг хүн тэгээд. Чи өмнөх төгсөлд ярьцгаа нэг. Тэгээд дахиад асуу. Ахаа хэлчих. Сайн би ууж үтсэн. Үнэхэр зүйл юм байна. Энд чи айгуу тийм нэг юм юу? Юу та ситрустэй тэгээд нөгөө спайстэй тэг ингэдэг хөх нөгөө. Би бол бүх төрлийн кола дуртай байхгүй. Одоо бүх төрлийн кола гэдэг чинь. Кола гэдэг чинь нөгөө Pepsi кола орно. Coca-Cola, Pepsi Доктор Пеппер гэдэг юм уу те? Одоо Австралийн кола гэдэг. Одоо энэ ч ихээр Япон кола шүү дээ. Орон болгоны бас нэг кола ч юм. Тийм байна. Кола өөр өөр юмтай байгаа. Өөр өөр юмтай байна. Тэгээд энэ бол өрмөц. Тэгэхээр би бол нөгөө бүгд төлөв. Кофе гэж хараад ирсэн чинь. Кофе? Кофе гэж түр харсан. Тэгсэн чинь кола юм. Зөөлх юм бас те. Тэгээд энэ гол. Зөөлх юм байлаа. Тэгээд нөгөө кола чинь янз бүр уудаг байхгүй. Тэгээд крафт кола бол бас нэг өрмөц амттай кола байхгүй. Тийм. За, юу нэр ярьж байгаа бацаад юу руу орчих вэ? Ивент гэж руу орчих. Тэгээд цуцлуу орчих. Тийм нөгөө. За, тэгээд нөгөө арх Чи их яг нэг 10 жилийн гоо яг ингээд эсвэл ороод уухтуул тэр ахтуулшаад өөр төлөө ярих гэдэг чинь үгүй тийм шүү. Чи тоо. Нэлээд мөрөвшлийн төвшөнд очсон юм яа. Тойруула. Тэгээд даруулга маруулга бараг пип байна уу юу тийм. Нэлээд хүн дүрж юу л харж ирсэн шүү. Тэгээ яг архиа пипээр даруулж юм зөндөө харсан. Миний багын найз энэ одоо найзлдаг. Одоо нэвтрүүлгийн үзээд өөрийгөө мэдэх бах. Эмхтэй миний найз хар бага найз. Манай найз бол архиа пипээр даруулна одоо болтол. Тэгээ архив пив даруулсан юм. Класс аа. Тэгээ танаа чиний хамгийн сайн найз гэж таа. Хүний найзаар дүгнэ гэдэг чинь. Хүний найзаар дүгнэ гэдэг том үг үлдэн шүү дээ. Би одоо тэгээд харин илтгэн одоо чи битэн эн тэн тэгж ууж идэрээ. Намааг бас тийм гэж ойлгоо шүү хүмүүс. Чи хэлдэг яг хоорондоо бах таа цөмөр дүгч гэдэг. Тийм. Ахуу ахуу хийж ахуу ихтэй цөмөр дүгтэй. Гадуур хүн яаж битэн тэгээд хэлдэг юм шүү дээ. Аа зүйл дөө. Тийм энэ муухай үнэн хөшөөд хүний найзаар дүгнэ гэж тийм.
Юу сонсон сонсон. Нэг алдчихлаа шүү. Тэгээ би чам уусаа сонсон сонсон уусаа. Юу гэж? А сайн гэж. Тэрэндээ. Хэцүү юм. Гүүг сайн гэдэг нь хоёр дахь нэвтрүүлэгтээ орчлоо шүү. Энд чинь зүг уугаад байна. Заа гуруулаа нэг ахаа нэг тогтооч заа гуруулаа гоё. Яг энэ дэ хэмзгэлж явах юм аа. Өнөөдөр чинь баяр хутлаагүй. Энд чинь амралтын өдөр. Ойлгож байна уу? Ажилттай биш. Дэрэс нь чинь арай нугасаа нэг яг үнэн том айдлтай болох чи 6 дахь удаагаа хэлж чи арай ахуйтай гэдэг хөөгөө хараалтай гоё гэх юм зүг байхгүй зүг зүг уухгүй би хамсаад ахчих юм наа чи зөөлхөн моосдгоо чи би юусэг нэмдэг нэг огтуд болохоор яагаад огтуд хүм бэ хабагсаад юм бэ уухаар айгу утгагүй уух гэж байгаа байхгүй тий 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 яа тоссоо айгу уухгүй утгагүй байдаг за бүр мэрэгжлийн төвшингийн хүмүүс ирээ ер нь айгу сонир мэрэгжлийн төвшинцээд байхгүй чи байхгүй юу тий ерөөсөө миний өвчнөөсөө болоод байгаа аа Эртний үеэс ягаад ингэж хүмүүс ингэж баялдаж хөөрлөж байгаа гэхдээ энийг хэрэгэлдэг байсан юм байна. Тийм ээ тийм ээ. Амьдралын ерөөсөө антууд энийг л баг. Хэтрүүлж ивэл аль ч юм аа. Оо яг үн бүх юм аа. Шинэндээ гараад бүсээ гаргаад идэмээ. Сас гисэн шүү дээ. Хэдүүлэн аршлын нам, арчлын намын. Хэзээ гарах гэсэн. За хэзээ. Явсан шүү дээ. Би уух уу? Би яриад уусан та нарыг би та нарыг зүгээр нэрээ. Арчлын намын яасан гээ. Нэг намын ямар яа. Хорныг амар явсан юм аа бид. Хэдэн чи өөртөө 8 жил юм. Олон жил юм. 8-9 жил юм. За. Тэр ихтэй бол сайхан архилт болсон тийм үү? Тийм бах уу. Өнөр үү? Эцэг нь аягүй дараахан дуучтаас нийтийн дуучтаас ганцаараа явсан баха. Тэгээд. Тэгсэн чи тэнд зах гэж талаа л юм аа тийм. Амар юм биш үлээ. Гэв гоо бид ч юу босоо ерөөсөө нөгөө хотоос гарч байгаа хүмүүсүүд тэгэл ер нь ууж байгаа шүү хүмүүсүүд. Тийм. Уухгүй нэг. Гэхдээ тийм ч гэж мэдэхгүй. Замын чи хамгийн гол хурцгаад байгаа юм шүү тийм ч. А ер нь бол хаяа нэг зам хурцсахгүй шүү дээ. Богоон хурцсахгүй. Богоон хурцсан, богоон хурцсан тий, богоон хурцсан зам. Арай ч онгоц хурцсахгүй юм да гэж. Онгоц хурцсахгүй ч үлдсэн наа чи байна. Байна уу? Хурцдгүй шүү. Хурцдгүй юм байна. Хууд уу? Гацчихдээ шүү. Аа дээ харин солилцоо өөр явагдсан юм билээ шүү. Ялтал хурцдгүй юм билээ. Үлдсэн юм байна. Тэсэл чи гацчихсан. Зүгээр хоёуч гурч үлдсэн. Тий, тэгэл одоо гурланд нөхсөл байла айгүй хүнд болсон. Хавгийн амир нэг үдчихээд ахаад үдчихээд тийм үгүй гоё болох гэж ахаа хурдхан үзэлээ. Гур үдсэн юм байна. Тэгээд тэгээд дахиж хизээж тэхгүй гэдэг үүрд тангарсан. Энд чихтэй тэр гацчихт юм байна. Асуулт нь энэ унтаж чаддгүй юм байна. А тийм байна. Тэр айгүй үдсэн. Сая би нэг яг энэ жилийн 2 сард ингээд шоудж байгаа шууд унтаагүй тэр зэрэг өглөө онгоцон суучихгүй. Тэгээд нэг 2 цаг л нислэг байсан Америк хотоорн дээр нислэг. Тэгээд сууж байгаа дөнгөж суугаал суудлын дээр суулаа нэг жижиг гонц орнотгийн онгоцноос жижиг гонц байдаг шүү дээ. Суугаал гэсэн чинь нүдэн нээсэн чинь дотор мухаар хавцсан. Тэгэл буцаа нүдэн. Нүдэн онгоцсон нисч үтгвэ. Үүлээ үтсэн. Үүлээ үтсэн. Тэгээ нөгөө нисээд ингээд агаард гараад ингээд нэг жижиг гонц ингээд явах гэсээр байлын чинь ингээд айгүй их болоод байж байна. Бүр хөөтөө үйлс гараад байна. Алгарт юм л. Тэгэл буццаа дахин хизээж тэхгүй ба. Хизээ хизээ. За манайхан сонсож байгаа за. Агаар дээр зам хурлуулна гэж байдгүй юм байна. Сэник дархлааг дэмжин. Чи одоо яг нэг нэг ид яг нэг удаг үйдэв шүү дээ. Ой. За буур ба. Үстэ яг ид үйдэв гэсэн нөгөө юу шүү дээ юу тэр шүү дээ. Нөгөө юу? Нөгөө нэг сайн үтсэн нэг. Халамцуу яриа. Халамцуу ярин дэр тэр ээж яг ингээд хэлээд шүү дээ. Өө ууцсан байна шүү дээ. Яа минийхөө би чам битэн уу гэж хэлдэг үстэй гэс. Гэхдээ хэлдэг үстэй чи яг шүү дээ. Шууд зогоод явчих. Тэ нэмэл тэ. Дорн шүү дээ. Яг би зүгээр энэ нэвтрүүлэгт орж байгаа гэхээ. Яг зүгээр хамгийн анхны зоригж орсон эмхтэй зочин би байхгүй. Аа. Халамцуу ярина. Халамцуу ярины дөрөвдөг ер нь дөнгөж гараад дөрөвдөг дугаар дээр би орсон байхгүй. Тэрэс би орох бол ямар ч өөр одоо эмхтэй юм мэдэхгүй барагтаал тэнд дуудаг нэвтрүүлэгээ бодглохлоор яаж ч утсан тийм үст. Шууд ингээд сонсох. Хэцүү хэцүү байхгүй тий би тэгж ороод. Тэгэл ээж дундуур нэвтрүүлэг самарж хаяад тэгээд нөгөө нам хүмүүс зүгээр яг нь зүгээр ихэнх наргаанаар ярьжсэн л баах. Тэгээд одоо дандаа нөгөө нэг ингээд пост мастер бол ингээд баг уугаараа ээж чинь загнаж шүү гэдэг талаар бас заримдаа гомдох юм. Стресстэй тий. Болохгүй шүү дээ. Би тэгж уудаг муудаг. Бүгд адилхан баахгүй манай залуучууд манай. Адилхан адилхан. Бүгд яг л адилхан. Бүх ээж нар хүүхдүүдтэй санаан зовно. Зүг зүг зүг. Гараад явла оройтлаа хэд бүгд л ээж нар уцсан нь зүгээр хөвгдөд байгаа. Тийм, ерөөсөө бүгд адилхан байхгүй юу зүгээр. Тэгээд яг хөө зүгээр баян ингээд тахлаар сүүл рүүгээс жоохон стресстэй л. Миний мөө ээж хүртэл ингээд гомдоод байгаа юм. Би охиныгаа би баллаа ичлээ тий. Тэгж ойлгуулчлаа хүмүүс тэгээд төөрхийн амта дээр нэг ойлаад.
Надруу уцтай нөх хүмүүс доор ингээд миний юм доор тийм комментэр хүмүүс ингээд исэн чинь хүмүүс ч аягүй муу хаш зарим нь аягүй бүдүүлэх штэ. Аягүй монголчууд аягүй аимшигтай байхгүй юу? Доор уцтай аягүй бүдүүлэх хүмүүс бичиж байгаа. Би та нар өөрсдөө ич хэрэгтэй шүү дээ. Үгүй бич хамаагүй зүгээр бичиж. Баажиг муул муу. Гэхдээ бүдүүлэг. Гэтэ гэдэг юм. Аа одоо бичиг. Гэтэ хэлгээд юм байна. Тэ ерөөсө манай төмөө баг уудгүй шүү гэдэг юм чи. Тэ нэрэ. Тэ зүгээр тэр нөгөө халамцаарын зүгээр гадаа зүгээр за манайхнаас уудгийг орохоор боломжтой юм бэр гэсэн чи түмэл. Хамгийн хин чадвар ерөөс хамгийн уудгасаа ихээр оруулах гэдэг юм байх гэдэг. Тэрээс үүг уудгүй шүү. Балер юм даа. Балер. Балер төбэ. Яа, дараагт яг амарч байгаа юм шүү. Би ч юм аваа явчихсан. Тэ уудгүй шүү гэдэг. Засаад явчихсан шүү. Алж алж байгаа засаад, алж алж байгаа засаад ерөөс. Засангуутаа алал явчихын бас. Тэгтээ одоо ээж яд гайгүй зү. Юунт одоо. Одоо тэрэнд ингээд шаналаад байгаа байсан юм шүү. Яг хаа саяхан байхгүй. Би зөвөр пост оруулаад тэгээ ээж байгаа жоохон хямраадхал нь устгацсан. Зүгээр бити ингээч ээ тэгээ бас миний ээж ингээ хямраад байт юм аа. Тэгээ нэг уудаг нэвтрүүлэх зорлоо гэхээр архичин гэсэн үг биш. Биш тийм шүү. Тэнд ингээд ээж минь тэгээ залгачлаа гэхээр би шоучин гэсэн үг биш ээ. Бити тэгээч ээ манахан гоё тий. Тэр гоё ойлгочихлоо. Миний ээж бас имзэглээд байна. Би бас жоохон имзэглэж байна гэж ээж минь доор нэг нөхөр амар уудаг гэсэн л та одоо ч харин гайгүй маяг үгээд айгүй огт танихгүй бүр айгүй тийм хөдөл ингээл оронгуут ингээл тэ нэг өстой хөшөөний өмн зогссон уулан дээр ганцаараа тийм зургтай хүмүүс аа одоо ихдээ дэлхийн нийтэд бааж битэр ярд дэлхийн нийтэд ямар нэвтрүүлэг амар тренд болж байна асуулт асуугаад аль нэгийг сонгохгүй бол уудаг нэвтрүүлэг тренд болж байна тийм шүү дээ тийм шүү дээ тэр нэгдүгээр хоёрдугаар дэлхийн хамгийн супер тамирчин Леброн Джеймс зуныхаа амартаар нэвтрүүлэг дээр энэ виски тавьсан өөртөө хийгээд уугаад оролцсон ярддаг байхгүй тэр бол нөгөө нэг хүний хэрэглээ учраас тэр тэгэд Леброн зуныхаа амралтаар сайхан шоудна. Бүр ингэж аа яг ажлынхаа үеэр ажил байдаг. Тэгэл тэр хүмүүс хэзээ ч Леброныг яригчин гэж ярьдаггүй байхгүй. Аа эн чинь юу вэ гэхээр бид нар аливаа зүйлийг мэдхгүй хүний ирэх юуг ойлголтын тухай жоохон баг болохоор ингээд хүний амьдрал руу ороод ингээл яддаг. Тийм байх. Манай хоёр аягч юмш та гурал гац. Манай аягч юмш та гурал агт ууч. Хоёлаа тулгаад гараагийн загцсан юм шиг л юм болж байна тийм. Энд часгээ айгуу байх юм даа. Хоёмын аа. Часгээ тулгаж байгаа юм сайхан. Яа юм байхс тахгүй сайхан. Энэ бол нэрээ угаад ахын бий биш үү? Пими бол яа тийм ээ, тийм үстэй. Тийм шүү дээ, хөнгөн штэ гэж үү? Ундаштай. Ундаштай гэж үү? Тийм ээ. Зөөлөн янцаа алдахгүй өөрийгөө бие хаанч зүв аваа явчин. Пими бол вино. Тийм машин гоовч явж байгаа зү, тийм. Тэгж л болохгүй штэ. Мэдрэгөө мэдэн тийм. Машинта хизээч шалхгай хаал хэрэгэлдэгөө. Үзгүй үзгүй зү, тийм. Бар одоо асуухал хэрэгэлчээд машин барьдгүй. Дэрэс нь одоо ата бүс мүсээ зүүхгүй тэгж машин барьж. Би ч хэлээ хийдэг чинь танаад өгдөө. Одоо би ч хийдэг чимээр. Тэр яг битэр хийдэг чимээр. Гэхдээ энэ цай кинт гэдэг. Гэхдээ ингэж хийхгүй ээ. Гэт гоччлаа. Нэг юм энэ нэг бодсоч нэг юм ярих гэсэн. За байли байли. Зүгээр зүгээр. Зүгээр хамгүй ярьж бүгдийг ярьж штэ. Ээж надад ингээл цай хийж өгдөг байхгүй юу? Би нэг стекан бариултаа стекан мессеж. Ээж цай хийж өгөх нь би өдөс нэг ингэж штэ. Энэ хөөсрөхгүй хийдэг чинь тэр нэ. Ерөөсөө ингэж ч хөөсрөхгүй хийдэг. Тийм амар сонц. Марга. Тума уудгүй. Тума ерөөсөө уудгүй. Тэ. Би нэг араас мэн хэлчихгүй болохгүй. Араас нь юм ярьсан болгоны араас. Тума уудгүй шүү. Аа, нэг удаа тэлсэн байдیں۔ Энэ бол алаа хийчихээ тий. Зай хийж өгч жоох юм. Ээж үсгэд охны мэддэг юм байна. Тэнийм ээж чинь чаавас яахт тийм. Гэхдээ одоо угаасаа нөө ер нь урлагийнхан бид нар чинь энэ тийм зөндөө өөрөгдөж штэ айл. Цайлуулна. Тийм мэдтэй. Тэгэл тэр болгон дээр яндагнаал би уудгуу ч юм уу юу гэдгийг одоо эн чинь заавал тохируулж хэрэглэх нь чухал болохоос ш. Яндагнаа судлаа явлаасаа байх ямар ч хэрэг байхгүй гэж би боддог ш. Шамны одоо ингэ залуус одоо ингэ мэдээж нэг хугацаа зөндөө битчихсэн байх л да. Бичгүй гэж байхгүй уу байхгүй шүү. За, юу бичижсэн? За. Танилцъя, танилцъя, уулзъя, сайхан хөгтэй мөмхтэй байгаа төлөв юм бичиж байгаа шүү дээ. Мэдгүй шүү дээ. Тийм үү? Тэгэхээр тэр бүгдд чи юу нэ хариулт ирнэ яаж хүн яхав? Синдэд орох уу? Эсвэл зарим нь гой залуу юу? Аа, яа юу гэсэн гинэ гэхгүй яг юу? Яг зүгээр би чин одоо тэгээд ганц бих олон жил явсан шүү дээ. Юу яат юм бэ лээ? Зүгээр одоо нөгөө хашир болч гэдэг юм уу? Яат тий. Одоо анхныхаа амьдралаас амар тийм ухаа мэдрэмжийг аваад трам авцсан бэ? Авцсан. Гүн чинь. За,
одоо тэрэн шигээ юу гэх юм бос залуучуудын ингээд за бас ийм байх юм болов. Ахаад нэг амьдралтаа алдчих үү дээ. Тийм ээ гэсэн нэг тийм болгоомж айдас юу гэх юм байгаад идэл юм байл л дээ. Тэр чи одоо зожиг болж байна гэсгүй юу юу гэсгүй. Цаамаа л гэсэн үг шүү дээ. Ерөөсөө нэг тийм. Гэтэ удаан хайлах байгаад чи тээ. Ер нь бол тэр тэр болгонтой тэгж би бол нэг тийм. А тэр болгонтой гоо хинч тэр болгонтой тэгхгүй шүү дээ. Биш ингээд байх юм аа. Одоо нөгөө ганц юм чинь эрх чөлөөтэй юм аахгүй юм. Тэнгүүд эрх чөлөөтэй хүн чинь мэдээж ингээд one night юм уу one ингээд болзоонууд хийж болно шүү дээ. One day болзоонууд хийж болно шүү дээ. Тэнгүүд тэр болгоныг ингээд serious хүлээж аваад байна гэсэн үг. Тэгэхээр би остой яг үнэ. Заа, одоо чамд одоо яг гоо дээд нь өрлөө. За нэг заа. Өөрөөр болзоод үзээд хөө гэх тээ. Хойлоо ганц уулзээ л да чи надад таалагдаж байна. Хойлоо гоё хоолд яа. Гоё найсгаар гой аюу гой жийлхэн залуу шүү. Тэгээд чинь гой залуу шүү гэж. Тэгээд гой найрсаг хүлээж авахгүй юу? Эгүй. Хүн наттай гой одоо анхны нөгөө нэг харилцаа гэдэг хамгийн чухал үсттэй. Хүн наттай гой харилцаад нэг гой тэгтээ эмгтэн хүн талаас нь гой хүндэлсэн харилцааг бол ямар ч эмгтэн хүн гой хүлээж авах шүү. Аав тий. Аав тий. Тэр хамгийн гол нь залуучдаа гой гой жийлхэн байх хэрэгтэй. Үзүүлэлтээ гой эмгтэн хүний гой соёлтой хүндэлдэг байна. Тэгэхэд бол танд бол эмгтэн үгүй гэж хэлэхгүй. Арай хоёул хаолнд орох уу гэж хэлсэн юм байна шүү. Ирэхдээ үнд болдог юм байна. Арай тийм хоёла арай нэг гоё сууч те нэг гоё ресторанд гоё арай өрнүүлээ юм уу гэдгийг те. Ирэхдээ үнийг хаолнд орох хөгшөөнч гэлөө. Хөгшөө арай хоёла нэг цум үйдчихээ. Юу хайцанаас хайцаа үүсдэг гэдэг үнэн үү те. Аймаг хүмүүсд өөр гоё хайцаа ер нь их их ихтэй хүмүүс ер нь зөвшөөрөх واخ шүү. Гоё тэгээд за ингээд ингэж болох уу гоё ингээ хойлго юм яри те тийм үстэ тэгээд бас энэ нэлийн олон эмгтэн зүшгүй багш юу юм тех бах те гоо джентлмен байхт бол юу те зөргөттэй нэг эргэтэйчүүдэд дуртай эмгтэн юм гэж байгаа шүү өөртөө ихтгэлтэй өөртөө ихтгэлтэй тэгвэл тэр нөгөө нэг сөрөг гүлгнүүд блок гэдэг нэг юу гэдэг шүү те нөгөө нэг өөрөө ч алдартай нэг ишлэл биш шүү те сөрөг гүлгнүүд блок шоу гэдэг сөрөг гүлгнүүд блок гэсэн подуулах гарц явьжсэн шүү те шүү те тэр чи гоёхгүй тэгээд нөгөө сөрөг яг тийм нөгөө Араа хаал итгэх юм уу мэдэх юм уу гэдгийг бол блоклээс. Нэг нөхөр ингээд нэг юмны доор миний доор ингээд нэг нөхөр айгүй муухай бичсэн байхгүй юу. Тэгэхээр тэр нөхөрний доор тэр нь зориулж тэнгуүтээ ингээд уншингуудаа блоклч энэ доо ингээд чүчингүүтэйгээ тэгжээсэн чинь яг миний тэр хэсгийг скриншот хийгээл ингээд л өрөөс тараачих واخ. Сөрөг гүлгнүүдийг блок. Гэтэ фэйсбүүк чинь нэг юм байсан юм аа. Нэг юм биччихэд ямар байна гэчээд тэрний доор харин тэр нэг хүн намайг тэгээ биччихгүй юу. Би зүгээр маазраал Би ер нь хэр дуулд юм бэ? Тийм зүгээр л тэгсэн чинь тэрний доор чиний дуулдаг гэж ямар бараг гацсан байх юм байдгийг өгсөн баасан байх юм байх. Угаасаа тгийч бичдэг ночнууд зөндөө байлтэй тэр чи өөрөө. Эмгхтэн хүнд аах эрэгтэй хүмүүст бол тэрийг бол тоохгүй өнгөрөх юм нэх байдаг баг. Эмгхтэн хүнд айгүй хэцүү шүү дээ. Эмзэг шүү дээ. Яг үнэ солилцоогүй юм зөндөө байна шүү дээ. Эн чин чатаар орж ирэн хөтэй чи үхээч амиа орлооч. Үхээгүй байгаа юм уу? Ингээ боддоо. Корона болгоо наатаа шатаа гэд тэгж бичиж байгаа тэгж бичиж байгаа хүмүүсийг 2023 онд Монголд бол бас ер нь дэлхийд ер нь одоо цөөхөн болцохгүй тийм яг бод байл шүү гэдэг яг цөөхөн шүү одоо нэг Африкийн орн юм л байгаа бид нар ч ерөөс хөгжөөгөө байхгүй 10 ондоо бай 1910 онд байгаа хүмүүс байж шүү одоо байгаа бол наатаа шатаа гэж байгаа байхгүй тэрнээс хүн ер нь хэр орги хүн тэрийн шатаа гэж бичихгүй ер нь бичихгүй тий амар амар тийм чатууд ирэн шүү дээ Юу юу нэг яг одоо чинь тэрэн дундаас ингээд онцгой юу болсон чатууд хүнийг ярихгүй юм чинь. Нэг онцгой юм сэтгэл хөдлөлтэйсэн чатууд юу байна? Одоо амар амар сүл гоё ч юм уу. Тэгээ гоёд бол угаасаа мухагаас хамаагүй их штэ. Хамаагүй гоё нэг. Маш гоё. Хүнд гоё урам мөгн хүний нөгөө нэг амжилт нь баярлна гэдэг бол хүний язан чинь хамгийн нэгдүгээр хэвстэй зөв чанд чинь. Би нөгөө нэг амжилт нь баярлах гэдэг нэр авш угаасаа түмүүцэ гэдэг ямар дуу чинь гэдэг мэднэ. Гэхдээ зүгээр яг нөгөө талаараас нь гэж бичиж байгаа үед хүмүүс байж шүү. Байлгүй яа гэвэл чатаар гоё. Тэдний үгүй л гэж аах. Гой сэтгэлүүд гоё чатаар гоё юм орж ирэн штэ. Тэгээд тэр хэрэгэрээ тэр хэрэгэрээ амар доромжилдог чатууд байна. Тэгээд би зарим нь скриншот хийчихээд тавьчихтий. Аха. Зөв. Зөв. Яагаад би зөв зүгээр байхад би яагаад ямар ч хүнд гимигээгүй би ингээ оршин тогтноод ингээ урам мөтелэр гоё хүмүүсийг баясга гоё инэрэ түүгээ явж хат би яасан гэж энэ хүнд ингэж муха аимшигтайгаар хэлүүлэх ёстой юм. Тэр чинь тийм нэг хэсэг хүн чимээг байгаад тахлаар нэг хэсэг бүлэг тийм хүмүүс байдаг. Тэг кайф авдаг тэр энэ. Тэн дээрээсээ аз жаргал яваа. Тийм манай хэлэлцэгч одоо ингээ хүмүүсийн стрессийг арилгах гал бид нар ч одоо ингээ л одоо 3 жил гарсан боллоо шүү дээ. Тэр тэгээд ахтал стресстэй дээ. Үзээд
тэгээд үдчихээ гал муулаад үдсээд байгаа байхгүй юм гоо. Тэгээд муулаад үдэддэг тий. Тэгээд одоо тэр бол хэзээ ч ажиллахгүй юм байлээ. Тэгээд тэрийг бол одоо яалтач. А тийм юм. Чинь нэг наатанаас нэг байх юм байл л тий. Наатан очих гэдэг надаа. Яг харсан. Сандраад байдаг юм. Яг харсан. Хэд хэлчихвээ. Түнс шүүр үйдэд тий. Газарх нь үйдэд. Газар үйдэд тий. Яг энэ айгуугой зөөлөх юм байна. Ваа. Япон гол. Япон гол. Байчдын юм да. Тэгэл янз янзын их ялаа. Одоо тэ нэг долоо будуулсан ч хана гэдэг шиг хэр баргийн юмд стресстэй ч яха. Гэтэ би нэг амар хэцүү байдалд орж исэн юм шүү. Үнэхээр нөгөө амиа орлол мурлах ч юм уу юу гэдэг юм яа. Би ингэж явж яах юм бэ гэсэн. Тэгтэл хүнийг амар тийм амар байдал. Түүнийгээс одоо дуу. Тийм үү? Байн байн тийм 2 жилийн өмнө. Түүнээ ингэж ингэчмэр юм шүү. Би одоо ингэж гурлаасаа ингэж хөшгөний ханы энэ талд байгааг муллаач тийм шүүмжил тийм. Тэгвэл нөгөө талд байгаа хүмүүсэнд таанар واخхой. Нэгэнт олон нийтийн өмнө байж ийж олон нийтийн энэ тэг сайнта муутай шингээгээд аваа сурч бас сурч болд юм. Яванда сурд юм байна. Хайзан дээр байгаа юм. Яванда өдөр сураад ирж байгаа шүү дээ. Гэхдээ имзэнсэн хэмээр байгаа даа. Өгөө нөө. Би тоодчихгүй. Гэхдээ яагаад өнөөдөр бид нар одоо арчлал гараад одоо 30 гаруй жил боллоо. Би зөв хатчих. Харамслахгүй нэг төрлийн. Яагаад 30 гаруй жил болоход хөгжихгүй байна бид нар гэдэг. Тэр тийм. Тэр чинь аймаг том байхгүй болж байгаа шүү. Өгөө. Хөгжиж байгаа байх. Гэхдээ амар үг. Зарим хэсэг нь яагаад тийм яг байгаа л юм гэдгийг Яг тэндэ байгаа л юм гэдэг нь аюултай байгаа хэрэг. Энэ хэм буртагуд яг нэг юм буруу тайлах хэлтэ өөрөө. Яг үнэ. Тэгээ тэрнээс яг тийм яг аажмаар хөгжиж байгаа даа. Хөгжиж хөгжиж байгаа. Хамтлаа муутайгаа тэгэл хамтлаад өсөх хэрэгтэй байх хэлтэ тийм. Гэтэ яг хам байх хэстэй юм шүү. Хамсаад байх. Хамтлаа гоё байх хэрэгтэй. Тэгэ хэстэ гэж одоо дурамжлаад байдаг. За тэгвэл нөгөө нэг юм шүү. За тэр сошиал юм ингээд таач угаасаа сайнтай муутай одоо сошиал угаасаа стресс ихтэй байдаг гэсэн шүү. Одоо ингээд арга хэмжээнүүд дээр очив шүү. Тэнгүү за арга хэмжээнүүд дээр очихоор ингээд хөдөлгчөө захуулаад хамтран дуулах эсвэл ингээд тайзан дээр болдож идэг бас хамгийн сонин бухимдуулмар ч юм уу эсвэл тийм зүйлүүд болж ивэ. Одоо хөдөлгч нь ингээд нэрийг буруу заалдаг ч юм уу эсвэл ингээд дургуун үрмээр болчихдог шүү дээ. Байлгүй зөндөө байга шүү дээ. Тэр байтха нөгөө нэг гадаадын дууч нөө микава шидчихсэн мэдээтэй толгоороо. Карди би юу? Тэр шиг нэг тийм ингээд бүр амар ингээд хүмүүс байна шүү дээ баярлцсан яг вэ? Согтцсан, халтсан, хяналтаалтсан хүмүүс байна штэ бүр айгүй амар штэ. Гэтэ тэр болгоноос өөрийгөө бие гай амжилт. Гэтэ хацгуугай. Тэх аваагаарай. Хацгуугай гоо. Би бол зүгээр юунд баярлдаг вөхөр чиш ус гэдэг баг. Ер нь түр хэлсэн тэр айгүй баг түрний ялта тэр айгүй баг шүү. Айгүй баг шүү. Тэ муул шормчтууд цөөхөн шүү. Тэ бид нар бол одоо нөгөө урлагийн буй гэж гоё юм бидэн штэ. Тэрэндээ бол айгүй баярлж бахархаж явдаг. Одоо хаач гарч явсан ингээд хүмүүс дандаа ирээл ваха таныг гэдэг шүү дэмждэг шүү тэр бүр жоохон хөөх төрөл хүртэл таныг үздэг шүү бааж ялтай үздэг нб токийг үздэг те наадыг сонсдог шүү гэдэг чи үргэж би бол тэрнтэй бол өдөр болгон би өстө бодлахгүй өчтөө өрөөхөд би бид нар минт орсон минт ихтгэл өчтөө надад өчнөө залуус ирээл баг 10 20 залуус ирээл бүгдэр ирээл хэлээл тэр яг тэр өдөр болгон би мэддэг тул тэр надад амар гоё байдаг тэрээрээ магадгүй би тэрээр сэнийлэгдэж байгаа гоё чүчиг авч тэгэхээр би бас та бүхэнд бас баярлалаа гэж хэлмээр энэ олон жил бид нэгж хүндрэлж хүндэлж явдаг та бүхэнд өдөрт биширдэг а тэр нэг коммент ч тэр хэсэгч тэр нэг кайф авдаг гэсэн жоохон хэсэг байхгүй тэр байх хэвээр тэр байж л байдаг тийм тэгээ та бүхэнд өргөж баярлалаа гэж хэлээ та бүхэн сүсээд байхгүй та бүхэн ч урлагийн хүмүүс тайзан зөр байдаг хүмүүс ингээд нэг хэсэг нь жоохон шүүмжлэхээр нийт фэнүүд руу гарч байгаа та нар ийм шүү гэж хэлээдээ баг байхгүй тийм ч би тийгээ хэлээ цаахан шингээгээд авчиал гэдэг байхгүй шингээж авч байгаа чамаг чсэн одоо хүмүүс Тэнэс бол тархан бүдүүн овч гэж хэлдэг хүмүүс байгаа шүү дээ. Харин тийм шүү дээ. Яг нөгөө гэлээрээ. Ер нь бол гэхдээ одоо бид нэг гайгүй хэвчих. Гэхдээ хаяа зүгээр ингээд нөгөө гэдэг юм хөдөлгөөр ингээд гоё ингээд хэрэлдэмэр сагадад хэрүүлээ гэдэг тийм би. Сайн ингэнэ. Маань төмөлцөж амар цаг барьддаг юм байна. За одоо маань нэвтрүүлгийг ингээд бүрэг цагтаа ярьсан ингээд хүлэгээ сууж байгаа байхгүй. Нэг том толгой төв нэг ойлоо хүлэгээ сууж байгаа шүү дээ. Би тийм таарсан шүү дээ. Ер нь цаг барьдаг хүн бусдаас их айгүй их нервтэй байхгүй. Тэгдэг байх л та нөө өөрөө өөрөө ингээд цаг зүй өөрийнхөө зүйлд бол ингээд нэрвэтгүүгээр ингээд байж байгаа хөндлөнгийн өөр хүмүүсээс боллоо тий өөрийнхөө чинь зүйлээс Тэнгүүд ингээд одоо ингээд бизнес битэй чинь сөрөлтийг мэднэ тий хоёрыг ингээд зүгээр ингээд хуу хүн талаас нарахад чи ер нь сөрөлтийг жоох ингээд баддаг тал юм багхгүй хамтралын юм ажил дээр шанаадад авчмаар зан нь юу вэ сөрөлтийг тий сөрөлтий тий За одоо ярихлаар зөв ч юм буруу ч юм хүмүүс аягаа хөнгөө хүлээгээд аваасаа гэж би бодож байна Маад штэ тий
10 жил уран бүтээл хийхэд юу хийсэн үү гэдэг. Тийм шүү дээ. Тийм шүү дээ. Алдсан шүү дээ. Санаад авмаар санагдсан шүү дээ. Би тэр хамгийн анхныхаа уран бүтээл хийгээ. Тэгэл цөрэлт хоёрхан дуутай би тэр ерөөсө хөөхөн хайрын тэнгэр тэвэж гисэн хоёрхан уран бүтээлтэй би тоглолт хийгээсэн. Зүг юу найц юу гэдэг. Жирэхэд айгаа ингээд талар. Үгүй ээ найц би мэдчих би чи өөрөө дуучин. Би ерөхи ханаа мэдчих шүү дээ. Тэгээ хоёулаа найз уран бүтээлээ хий дуунуудаа дуулчин чи гоё продакшн аа. Тухай юунд исэн сүү чи шинэ үед исэн үү. Тэгээ го хамтлагч ирнэ бирнэ гэ гоё уран бүтээл ш оруулсамар гэж байгаа л окей гэж зөвшөөрүүллээ нөгөөтгөө. Бас амдрал ш амдрын ш тэ энэ ч бас таван цаас нь хэрэгтэй ш тэ. Тэгээд окей болгоод хамгийн ихний хайрын тэнгэр деваач ингээл зарлагдаал яс 2 хоногийн дотор плед дуусч тий. Тэгсэн чи сөрөлт бүр шок ёо бүр гайхацсан. Тэгэхээр хоёул няхахгүй гэсэн чи. Ээ гэл бас жирэхэдэн тэгэхээр зүгээрээ найстай итэх гэж байгаа. Ахаад 2 хоногийн дараа плэдэ гаргаад ясч 2 хоног дуусч. Тэгэл ингээд 2 өдөр ингээд 2 өдрийн зайтай 2 өдөр битэ өхөл гიშх цайгуу бүр өөртөө явах байтал хүмүүс хооронд ингээд гараа бийцэхч боломжгүйгээр маш гоё бөхөөрөгд үрс. Би тэр хайртай үзэгчтэй үнэхээр хайртай. Тэр мөргөд сөвтөж явах хэрэгтэй байхгүй. Тэн дээрээс өөрөө өөртөө олж авсан битэ. Тэгээд анхны тоглолтыг 2 өдөр бяцавлаа. За хоёул 21 тайрах бол гэлээ би тэгсэн чинь арай өөр болсон шүү. Тэгсэн чи яах вэ? Айгаа зэрэг орцсон. Тэгээ 21 аймгаа тайрах болоод бүх юм жин там болоод пурган хөслөөл тэр чинь битэр чинь өвөл 11 сард гарч байгаа байхгүй юу. За тэгжсэн чинь манай явах болоод пурганд бүх юм манай гэрийн гаднаас ингээд бүх юм ачаал ингээд бас манай лан багш би чинь жоохон багтаа нөгөө багштай ингээд барилдлага ингээд багштай хадаг бариад би ингээд лан багштай болсон хүм байхгүй жоохон да. Багшаагаа айгүй хайрлаж хүндэлж шүтэж одоо тэр хүн хамгийн юм аатах нь их шүтлэгтэй байхгүй би өөрөө. За тэгсэн чинь манай лан багш хотод ирсэн байж таарлаа. Гэсэн өө миний хүүхдүүд явах гэж байгаа бол багш нь тэгвэл замын өнөнд явчихлаар та нартайгаа явчих гэлтэй. Хүү тэгэлгүй яах вэ миний багш хүүхдүүдтэйгаа яа багштай бас сайхан 80 замаа даатахад ажил үсээ даатахад хамт явна гэдэг чинь өстой гэлээ амар тий. Төмөөлзөл амар ч багштай бол ийм л хүн шттэ. За тэгэл окейг болол явахлаа. Хамгийн ихний тоглолт манай завхан нутгийн тосон зинглээс эхэлж байна. Дараа нь манай аймаг завхан аймаг тоглохоор бол. За тосон зингэл дээр очлоо амар том заална битүү хүн үзэл бүр амар хөлөг шиг цайгуу амар урам аваад заалах юм бэ 21 аймаг хоёлаа гэж баярлаа. За тэгсэн чи засаг дарам арган нөөс хүмүүс нутгийн хүмүүс те нутгийн цайхан дуучин муучин ингээд аялал тоглох гэж хүлээж аваад бид нар ч бас тэнд чинь боодго мод хийгээл ингээл бас ширээний ард ингээл тийм их хүн явна шүү дээ угаасаа. Аа газар бидний гоё хүлээж авч дайл цайлдаг хүмүүс зөндөө байдгийн чи. За тэгэл нөх хөөрцөн хоёр багийн яхав дэ бас тэгэл жоох уухгүй юу? Тийм ээ. Тийм тэгэл. Тэгэл ээжсэн шууд бид нар тэгэл тосонгоос хүмүүстэй баярлаа баяртай гэл тэгэл аймаг руу гарваа. Пургандаа өөдөөдөөс хараа суудсан манай лам багш ингээс суудсан миний аа биш миний эсрэг талд суудсан сөөё зэрэгтээ суудсан л байж л. Тэр нэг юмнаас маргалддаг аахгүй юу? Анхны удаа аахгүй чи анхны бөгөөд сүүлийн удаа тийм болсон юм. Маргалдаа л гэсэн чи манай найз чи бас мөчөөгөө өгдгүү шүү гэмгтээ үн. За хууц нохоо гахаа чи би дээр тулмаа. Амар заяа. Биш нөө битэр чи нөө лам багштай ингээл залбираал ингээл гараа сүүмөгөө өргөө замдаа явж байгаа. Багшийнхэн зөөр нөө өвдгнөөс ч дээш харахгүй л ингээл байжсэн хүмүүс чи нөө хууц нохоо гахаа чи би. Тэгсэн чи лам багши хажуугаар миний хөл зөөр ингээл гараа явж байгаа гэдэг. Сүрлтийг үшгэлж байгаа. Сүрлт туцаагаал хөлн гараа явж байгаа. Миний лам багш хөө миний хөөтд байл. Миний охин 50. Миний хөө чимээгүй чимээгүй. Миний хөө болдгоогүй маа. Нөө багшиг лам багшиг зүгээр бараг л дугаавэж чи гэсэн юм шиг. Яа тэр нэшин зүгээр. Лам багшихаа хажууд нь хоёул үйлцэлцээд. Тэгсэн чи юу нөө багш та? Ээ багш минь гэж ийсэн хүмүүс чи зүгээр багшийн толгойн дэнд хөл явж байгаа юм шүү. Тэгээд ингээд маргааш нь аймаг дээр тоглолт болоо. Хоёр тоглохын ихний тоглолт дээрсэн чи. Сөрөлтийн нүд нь хөөхняц. Миний эндэлт ингээд нэг жоос бас хөөрцсөн. Госж байгаа юм чи. Би чи бас үзээтэй байна. Үзээтэй нөхөр шүү. Ээ болио анда одоо болиочтэйгээл манаа найз сүүл рүүгээ. Тэгэл ингээд хөөх юм ивлрээл. Гэсэн чи маргааш нь тоглолтын тайзны ард найзыг кремтц. Учлаараа найзгаагийн кремдээр би сөөё гэдсэн чинь зүгээр дээ миний найзгийн хоёлоо хуйлаад тоглолтын хаард ингээд тэрвэрлдэд ивлрээд аа бас үзэтээ бас сарин тийм байхгүй үзэтээ нөгөө ийшүү тийм байх хэрэгтэй байхгүй арай ийшүү тийм юм ой яах вэ тэгэл дэр чинь би чинь бас ийшүүд байсан хүний юм гаргаад ийн штэ тэгэд эхний бөгөөд эцсийн удаа нэг тийм болоод битээ тэгжил одоо энэ 10 жил хөдлөө те нэг удаа тэр цагаас сөрөлт гэсэн байна.
За энэ үгний чи хамаагүй хөдлөндэйг орох гэж байна. Ямар ч юм болооч таанда болио амда гэж зогтоод ахв те надаас. Биш энэ иршүүд цаа чи гэдэг нөгөө орой өгдөш ингээд нөгөө хэр гарах вэ? Яар тэгээд шүү. Ор морон дотор хэр гарах вэ? Юу гэж тийм дээр те. Хэлэхгүй шүү. Чи хөдлөхгүй шүү. Тэгээ. Тэгээ. Оо. Энэ хайчих чи. Төвөөх чи. Оо. Оо. Дуу дуу дуу. Дуу гараа гэдэг. Энэ бүрээ. Оо. Яг тэр нэг юм байна. Оо гэж тэрээ чарээс. Тэр бүр сэвээ. Энэ үстэй хэвэр үү? Тэ яа чин дээр давтамж нь. Хөлөөч, хөлөөч. Дэр гараас. Айтаа үү чи гараас. Ивэч чи. Заа, тэгээ. Тэн цаг нар юу болж байна? Гайхамшигт тааламжийг мэдрүүлэх самар крамел како пергал ташаал ханамжаанэ. Юу яаж хийх вэ? Тэр нэг сүнслэг рүү орсон хөлний хараас бол энэ бол том магадлал өндөрлөө. Хөлний хараас энэ бол маг. Яа, мөр ямар яа. Яа гэнэ? Ой! Хөт. Митэр. Тим хөл юм байна ер нь тий. Яа. Юу хэсэл. Бүр болохгүй. Ой. Сэрэч үү. Яа юм тэ нэ. Тэр тэр юм ихтэй мөөм шүү. Тэнийг юм бэ? Шал тими ярьсаа та тий. Пүр болохгүй гэдэг дарцсан гэдэг дарж алд шүү. Би муумиг авсан гэдэг жоохон агаар ингээ гаргахаа гэдэг ингээдсэн гэдэг дарцсан гэдэг. Амьсгал амьсгал гэдэг. Йоо. Бүгд адилхан дөө. Уран бүтээл хийж байгаа бүх хүмүүс тий. А ямар бүгд тэ ингээ. Биш гоо гоо. Хишигтэй ярьжсэн юм тий. Зоригттой нэг зодлоо гэдэг. Тэлүү яла. А тэр хэрэгтэй хишигтэй тэр үргэлжтэй магадгүй өндөр шүү дээ. Тийм. Батна шүү дээ. Манай хишигтэй тач бол юм бас ёстой баа муухай хүмүүс дэр шүү дээ. Харин тэр үед бас нэг юм асдаг хоёр байна. Асдаг байна тий. Гуц солиорч чана шүү үеинд. Аа саа гэдэг манай хишигтэй гоё л таг. Хишиг талаа хоёр ер нь нэг. Энэ үргэлжтэй энийг би удаан харж уншсан шүү дээ. Би удаан харж уншгаар юм баа шүү. За энэ чи үлээ баа. Пергал. Пергал буюу нөгөө Литвийн 1952 оноос хойш одоо хийж байгаа шоколад. Тийм. Шоколадны цуглуулга. Энэ бол шоколад. Гэтэл энэ бол үзэлцэг нь бид нар нөгөө мэдээч урд нөгөө бэлэг бэлэг тоор бэлэг шоколад гэж мэднэ, швейцар шоколад гэж мэднэ те. Энэ бол гэтэл литв. Тэгэхээр бас литвуд бас юм бас гой мундаг ус гой хаалт хийд юм биш үү? Ханамж таашаалаа нэ гэдэг. Бас тэр байгаа шүү дээ. Шинийг рекламын өссөн гой юу байгаа шүү те. Бас тэр байгаа. Үзэмтэй тэр нөгөө өрөмлөлүүд гэж үүдэн шүү дээ. Наа чи самартай юм өрөл. Ааландтай өрөлүүд те. Ааландд чи хамгийн одоо нөгөө Үний бид хамгийн сайн. Хамгийн сайн, хамгийн сайн үү? Самрын дээ гэдэг. Тэр самарч шүү. Яг тэр энэ самрыг гэдэг байгаа шүү дээ ер нь бол. Энэ чинь нөгөө нэг хүний биед хамгийн сайн. Ice Age тэр гардаг самарч мөн үү? Наа чи дэрэс нөгөөс нөгөө нөгөө юу н хавдам авдэр эсрэг эсрэг хамгийн сайн үйлчлэгтэй юм байна шүү. Ер нь бүх юмд тий. Тийм болохон ааланд гэдэг чинь ер нь хамгийн тийм нөгөө энэ тарих мархны хөгжил мөгжил тий. Тэр нь тий. Энэ минь гэж. Энтэй ч ямар хамаатай тий. Самар өдөр энэ нэг. Одоо болио. За тийм ээ тий. Одоо болио гэж. Яг үнийн яг хүн амар их байсан. Чи юу дүрнийг чаасга гэр бүлтэй бол чи юу дүрнийг хамгийн одоо атман мөн биз дээ. Ууса номер гэр бүлтэй. Одоо ер нь бол тэгээ чиний үгээр л үстэй бүх юм гэж байхгүй юу? Үгүй шүү дээ. Аа юу байхгүй. Бас мууж гараад бас байгаад тах уу тий. Чиний минь зөв юм уу тийм байх уу? Бүр болохгүй төл хөл гараад ирэх юм чинь. Чин нэг тийм тэгээ чи бацна биз дээ. Бацх үедээ базаад базагдах үедээ базагдах. Яг үнэ үнэ. Эмхтэн үн гэхлээрэл эрэгтэй хүний дарлаж, дарангуулж, дээрлэхэж тийм болохгүй шүү. Тийм байхгүй гэж боддоо шүү. Гой хаяа. Яг гоё. Яг гоё. Зарим үед бол тийм зөөлм
одоо юу тий те амын ингээд тавьж байгаа буцаагаад гэдэг шиг нэг солонгоо шүү дээ. Амын ингээд тавьж байгаа татх үйд нь татаа гэдэг. Тэгээд 21 аймгийн тоглолт дээр дүр үзэхтэй бол аа янз юм. Дуусал түрүүлсэн. Тэр чи 2 удаа Монгол орнод хоёрсан байна. Тэгэл үгүй ер нь тэгэл маш илүү гоё бие бинийг ойлгодог болчт юм байл шүү дээ гэдэг шиг. Тийм байх. Тэр нь харин лээч тэрнээс хойш ингээд өөрөө зүрхэлж ингэхгүй л болчихлоо. Миний найз чинь зөөлөн шүү дээ миний мөс. Тий, би харин зүрхэлж би. Би сүлдтэй сүлдний битэр нэг юу байсан. Сүлднэр айгүй тийм зөөлхөн тийм юм биш үү? Айгүй тийм найс тийм. Би нөө өмнө сүлдэж бас нөгөө амин нийлж мийлж байгаа бид зүгээр нөгөө амин тустай сайхан тэгэл тэрнээс нөгөө тэгэл нэг яасан бас сүлд бас нэг юм дээр бас айгүй тийм найс тийм. Төшөлтэй шүү дээ миний найз чинь тэгээд өмгөөл хамгаалагч чи чи нэг угус нэг хоёр цэник адилхан цэник байдгүй шүү дээ нэг хас хоёр хоорондоо гэр бүлд ч гэсэн тийм байх хэрэгтэй байдаг тийм чи бол угасаа одоо дараа таарсан чи нэгдсэн зогсож байгаа юм шиг шин логт болгож өгдөө шүү дээ одоо тогт нэргээ түмээгээ дорн ийм тавьчихсан тамга мамга тийм хэлэх ч гэсэн тийм за манайхан тэгээд яг мөнгөн үлээгээд авах байлгүй дээ нэргээ шүү дээ нэргээ байгаа гай чөлөттэй. А тийм ихтэй ер нь. Маш их зүйл яа болоо гоостой мэнэ хаа. Болоо. Аа. Өөртөө гар бицмар болд юм биш үү? Би чамаа хийсэн шүү дүр. Тоглолт өгч юм юу гэдэг. Таарч пи өгч чаа. Тоглолт өгч юм. Би ч тоглолттой тий. Би чамаа ер нь тоглолт өгч юм хийсэн мэт. За чи шээж баавар шээж баавараа. Тэр шээж баагаад. Баавараа гинөө. Шээж баавал юу гэсэн бэ? Шээж баагараа. Тэгээ дэрэс нь эсвэл бүр болохгүй том хүний памперс аваа зүчээрээ гэдээ хэлсэн шүү дээ. Ошин юм баггүй. Эе би пи үгэнч гэж бодог үлдээ. Хм? Пи үгэнч гэж бодог. Заагуурлаа. Яг та чи өөртөө хийгээг байна. Хийчлээ, сая уучлаа. Зүгээр хийчихээ. За би ч юм яадаг. Наадхад аавд, заадхад аавд. Наадхад би ч юм. Ингиж хийдэг юм биш. Чи нараа. Одоо энэ нэвтрүүлгийг хийгээд цөмөр цөмөр бас тий. Энд чараа. 3 жил болж байна. Тэгээ 3 жил гарсан болж байна. 4 жил рүүгээ явж байна тий. Хм. Оо хөөсөрч энэ дараа. Оо ялгаагүй юм байна уу. За уучлаарай. За шин чимнийхтэй адилхан бол гэж түүх байхгүй зүгээр. Би ерөөсөө ингэж хичээж мэдчих хийгээг үлдээ. Үгүй энийг жоохон хажуужуулах тийм хичээл тийм үү? Тийм. Энэ үт хичээлт үү? Гоё өрчөвчтэй гэж аахгүй. Чи ямар кол ууж байгаа шүү дээ. За, баж ялтын ивент гэж хоолы хятад хоолыг та бүхэн өөртөө гэхдээ 15-20 минутын дотор л хийх боломжтой. Тэгээд нааша цаашаа мантуудаг хамаах өөр олон төрлүүдийг энэ хоолы брэнд маань нэмж байгаа. Тэгээд та бүхэн бүх сүлжээ дэлгүүрээс ороод гэртээ очиод 15-20 минут жигмэл итгэл танд яг хятад рестораны амтыг гэрч чинь мэдрүүлэх болно шүү. Хоолыг сонгороо. Оо, энэ хараа. Энэ хараа. Энэ хараа юм гэдэг чи энэ. За нэнэс дэ өгчхөө шүү. 3 жил хаах суудахд энэ авас гараач та come on. Наад хардаа. Сууд тийм байна тийм байна. Чи ерөөс ганцхан энэ ахгүй чи. Сая төмөө хэллээ штэ. Ээжгээ цай өгөхөд ингэ хажууд чинь болголоо гэдэг. Ерөөс яг тэр цажууд чинь болгосноо болж байгаа ахгүй. Тийм байна тийм байна энэ хараа. Ерөөс ээж юм шиг байна бодоод исэн чи найз байгаа. За одоо нөгөө чи ээж гэсэн ээж найз болж байна. Жохон байж гад нөгөө хэн болох вэ? Цүл болох вэ тийм. За тэгвэл ямар ч юм хоёр нэг би нөгөө шанаадад авчмаар зам байд юм уу гэсэн. Гэтэ ууг нь бол зөөлөх юм байна шүү дээ. Зөөлөх юм. Юу шиг зөөлөн зөөлө хөөх шүү дээ. Би өөртөө найрч. Би өөртөө найрч. Гэтэ эдгүүр хараад бол юу ч болж магадгүй шүү дээ. Тий. За яг уруулахад юм уу шүү дээ. Одоо. Одоо бид нар ч юм уу шүү дээ аймсаа бэлдэж өгдөө шүү. Оройн уучсаа асуултгүй. Тийм үү. Тэр юу ихтэй чи аюу сайхан тавиад өгч шүү. Оройос даалаараа заа. Чи энэ орой дээр нэг өнөөдөр нэг гэтэ юу юм шүү дээ. Одоо мэдээж дуу чи хүний гэртэ урьж байгаа юм чи найз нөхд нь сайхан завар уу гэдэг хэрэг гэл угасаа. Тэгэ шүү дээ. Тэгээд дуулна шүү дээ. Тэгээд ямар дуу? Утын дугаар юм дуулж байгаа юм чи. Дуулаад болно. Одоо яг тийм газрууд чинь дуулна. Дуулна шүү дээ. Тий. Яаж бас эцэмсэн мэрэгжлийн ор тас хайж болох уу тий. Би нэг юусэн 2012 онд өгчсэн ярилцлаганд уртын дуу чин төмөөлзий гэж ярьсан байхгүй юу? Тийм байлээ. Тэгэхээр тэр үед чинь нийтийн дуучин биш, уртын дуучин гэж явж байсан байх шүү. Яг зөвөр өөрийнхөө эзэмсэн мэрэгчлэрээ овглож байхгүй. Тэр үед бол шууд дуулаад хэлцэл байсан биз дээ. Сүрэлт мөрлө. Тий, дуулж. 12 дараад дуулж эхлэх бас манай сүрэлттэй сүм ганцаараа дуулж исэн юм байна шүү. Тий, тий. Сүрэлттэй битэр чи одоо яг 10 жилийн өмнө дуулж. Жил жил 10 жилдээ тоглолт хийх юм уу? Хийх хөлгөөтэй ч. Тооч хитэн дуутай юм би яг нийт. Тэр одоо нийт 14-5 дуутай. Цом гарахаар болсон юм. Цом гарахаар болсон. Тоглолтны яг тоглоо хангалттай биш. А тоглолт бол хангалттай. Би өөрийнхөө дуулууд чинь сүлд бас өөрийнхөө дуулууд чинь нийлсэн дуу 14 хэр чи. Гүү гүү нийлсэн хамт дуулсан 14. Тэгэхээр тэр чинь өөр өөрөс дахиад 14 дуу гаргаж чинь аюу тунгаа зүтгэх юм байна. Би хийсэн байхгүй. Би тэгтээ тэр зүг санаж нэ буруу санаж нэ. Би нэг юм арга хэмжээ хөтлөж исэн. Тэгтээ нэг юм спортын арга хэмжээ хөтлөж исэн байхгүй. Тэрэн дээр тгсэн чинь нэг дуучин таш үгэл тэгхгүй. Дуучин таш үү? Дуучин таш үү? Зарлаа шүү. Тэгэд надаа хин гэдгийг нь хэлээгөө. Аа за. Хин гэдгийг нь хэлээгөө. Тэг би асахгүй тэр дуучнасаа. Уучлаарай. Би өөрөө чи хин гэж зарлах уу гэдгсэн чинь.
Монголын солин тэргийн айч дөмөл цэгээ зарчихгүй гэж хэлсэн байхгүй юу? Би юм уу? Тийм. За, чи одоо 14 мөр оны үед баха. Аа. Тийм бас л их дээр үед баха. Дээр үед юм байна. Аа бас цолмоло хилээд байсан. Аа тийм. Мэдхгүй нөгөө би ч нөгөө хамаагүй шүү дээ зүгээр тийм. Мэдхгүй байсан баха. Мэдхгүй юм чи асуухаас юу. Тэгэхээр уурлангой хэлчихсэн. Их үт. Гүнөд хүлүүд ингэж ярил гарч бэлэн болсон. Тэгээд нэг гараа дээр хөсгөлхөд бид нэг хүлээ ингэдэг барьсан юм. Ийггүй л асуусан. Тэгээд гараа ингэж тавиул үсгээ тавьчих гээд ингэ барьсан ингэ. Ингэ ингэч гээд ингэвэл гусчих гээд байна. Бэлэн байл тээ. Ийггүй асуусан. Би ч нэггүй. Одоо эн чим нэгдүгürt муухай байхгүй юу? Одоо нэг дуучин хүнийг ингэ танихгүй асуусан гэж байгаа юм чи хөдлөгч нэг муухай байсан байхгүй юу? Тэгээд тийм учраас би ингэ дийсэн байлгүй дий. Өртөл явчихсан. Өөртөө мэдгүй би одоо яаж биш ямар үү? Энэ ч намайг танихгүй байж болно шүү дээ. Алав байхгүй. Биш гэхдээ ямар үед юу ууртай гэдэг юм хэвтэн. Тэгээд л уурлаа. Эхлээд юм бол ууртай нь ойлгомжтой. Үлссэн үед ууртай гэдэг. Тэг. Эмхтэн яг эмхтэнд олон юм байдаг гэсэн. Оо олон байга шүү дээ. Тэр нөгөө юу яцсан үед аяг ууртай байдаг гэж хэлдэм билээ. Сартаа нэг удаа. Сартаа нэг хитоног. Нэг хитоног аяг ууртай байдаг гэдэг тэр үнэн үү? Тэр эс би тийм үзег. Чи өөрөөс оخت уурлаа. Зүгэлж ууртай байдгаа мэдгүй Би нэтэй юу хөөс. Баг уурт болохоор тэг сарын нэг уурлаг муурлаг чамд ямарч хамаагүй юм. Тийм болохоор угаасаа ялгаагүй байл. Ялгаагүй тийм гэж байх уу? Аа ганц би олон жил явахлаар чинь бас ууртай баг ууртай байх үү бэ? Аа наач гэдэг угаасаа бодит шинжлэх ухааны батлагдсан зүйл л дээ. Тийм. Зожиг талтай гэдэг. Нөгөө нөгөө удаан нөгөө харилцаанд орохгүй байх юм бол эмхтэн угаасаа ааштай ууртай болдгоо гэдгийг бол шинжлэх ухаан нотолсон л доо. Аа тийм. Бүр тийм үг өгдөө шүү хиллэг. Франц бас бүр хиллэг ааштай үнийг бүр тэгж хэлдэг байхгүй. Ээ их үг тийм. Тийм. Тэгэхээр нөгөө тийм үн чинь нэг хэрэгтэй. Хөт. За тэгээд ивэл ярих юм байх шүү надаа. Хөт гэн үсээ юу гэсэн бэ? Хөт. Хөт. За хөт. Тэгэхээр хүч багтсан гайхлааш хүч мүж гэдэг юм уу те. Биш гэхдээ уур л байхгүй, уур л байхгүй юм шүү те. Юу уур? Уур муур л үрсэн байхгүй юм шүү те. Уур л үе яа тий. Тэгээ уурлах үед уур л нэс те. Уур л үе тий. Бүгд бүх юм ихтэйчүүд адилхан шүү те. За тийм ээ тий. Тий. Зөв төмөө үлзэг уур бусдаас жоохон өөр илүү байх нь гайгүй юм. Ягаад? Мэдхгүй зүгээр. Гов хүний онцлогоос шүү дээ. Сүлт мөрөлт хөл мөрөлт авдаг. Би ярьж байгаа нь би шүү дээ. Харьж байгаа нь хэшигдлээ гэдэг байхгүй юу? Тэ тийм ба магадгүй. Яг чимээгүй бүр амар ааш дурд тун зөндөө байгаа шүү дээ. Тэ тоорндоо муудалцах, сайдалцах зөндөө ийм одоо уран бүтээл хийж байгаа хоёр хүмүүн. За тийм баха. Зөндөө шүү дээ тэр суучж байгаа. Ер нь тэ бүр тэгэд суучж байгаа зүгээр тий. Тийм тийм ч юм байгаа юм чинь. Ярьж байгаа нь хэшигдлээ өтерлээ шүү. Тийм. Ер нь бол суучч шүү. Тэгтэр нь хөшгний цаан тийм амар юм болж байгаа хөө. Зөндөө юм. Зөндөө болж шүү тийш. Хөшгний цаан энэ өвшүүлт мөшгөлдөл тэр байтга юм байна. Гүчи чи одоо тэгэд 2-3 ч салаад нийлээд ерөөсөн чи хүмүүс өчрөөс хоорондоо уулздаг. Манай уулзах чинь болцтой зөндөл юм болдог гэдэг. Драма бол битүү драма шүү дээ тий. Нийлж гэн, сууж гэн, салж гэн тэгэл тэр бол юм бол тэгэл. Асуудал зөндөө байгаа байлгүй. Гэхдээ ер нь бол бас та хоёр бол айгүй тийм гоё бас юу шүү. Тосол шүү. Хостол шүү. Би нөгөө нэг хэрүүлээ чи нөгөө өнгөрсөн жилдээ арилгүй. Тий, надлын сон. Надлын сон таарсан. Тэрэн дээр хоёрын дуулыг харчаад энэ хоёр нэр тайзан дээр үнэхээр гоё ингэ зүгээр аа. Гоё зогцсон дээ гэж. Гоё зогцсон шүү. Гоё ингээд хаслаа шүү гэл тухайд яриад өнгөрдсөн баггүй. Чиний хувьд нэг одоо хамгийн одоо дуртай дуучин гэвэл юу юм бэ? Дуучин. Дуучин. Эрэгтэй эмэгтэй. Одоо эмэгтэй за чиний хувьд одоо яаж явдаг одоо? Шүтэж явдаг одоо. Уран бүтээлч. Оо, бүх л уран бүтээлч хүндэлнэ яа. Тэгэхээр энэ уран бүтээл хийнэ гэдэг уран бүтээлч болно гэдэг энэ цаг хугацаа, хөнгө мөнгө тий бүх юм. Айгүй хайрламар хүндэлмэр зүйл ахгүй. Тэгэхээр бүх уран бүтээлч мэдээж хүндэлнэ. А тэгээд энэ дундаас бол бүгдийн одоо миний надад таалагдах одоо гоё би зүв авч явж байгаа гоё уран бүтээл хийж байгаа гоё хоолойтой тий гоё хоолойны өнгөтэй юу тийм дуучны хөл зөндөө лээ. Яг үгүй ээ. Би бусдынхаа доош нь хийж буруутах юм уу? Айгүй дургу. Тэгж байгаа хүнд айгүй дургу. Яа тэгэхээр адилхан уран бүтээч нэгнийгаа дандаа хаан чөмгөлж хамгаалж авах хэрэгтэй гэж би боддог. Зөв. Хинийгч бай. Уран бүтээлчтэй бол дандаа өмгөөл хамгаалж. Системд дэр нь шүүмжлэх хэрэггүй юу? Байна, байна тий. Гэхдээ шүүмж байна л та заавал байх хэрэгтэй. Бусдынхаа өөрийнхөө дэсэн тавиа бусдыг доош. Өөрийгөө шидэхин тулд юу ач гэж байна? Ах сүн хүмүүс. Удаа хшаг. Хөлтөнгч.
дүүг зэн хүлээд бэлэг болгож байна. Нөгөө бисимол нөгөө баажи ялтай хамгийн анхны нэвтрүүлгийн хэсэгтэл байсан сонсохгүй. Тэгээ бид нэг тууштай бид нэг одоо 3 жил хагас явьж байгаа. Тэгээ яга бид нар бисимолтай ажилладаг хэрэг бисимол бол угсаа Монголын бүх энэ электрон барааны бол хамгийн том хэлтгүүр 21 аймагт байдаг. Хамгийн их салбартай, хамгийн гол ажилтнтай тий. Дэрэс намуу залуусын төлөө аягүй хөцүүл хийдэг. Хамгийн гол зүгээр нь юу ч тий. Одоо энэ дараа тий. Тэгээ хамгийн Apple, дэрэс нөгөө Samsung, Huawei гэдэг одоо бүх энэ гарсуудын альбы усны хэрэгтэйгэр борлуулдаг. Тэгээ нөгөө альбы усны газраас авнаа гэдэг маань өөрөө нөгөө дараа нь эсвэл зөв асуулт гарна. Одоо чинь энэ дэлгэцэн нөгөө нэг жил одоо нэг жил дээр ахаад дэрэс нь PC-мол ахаад нэг жилиг өгөөд хэрэв үйлдвэрлэж гимтчих юм бол сольж үнгүй сольж үргэлж хийх удаад эхний удаад үнгүй сольж үргэлж хийх юм байна укгүй тий. Тэгэхээр энэ юуг илэрхийлж байна вэхээр баталгаатай газар бол баталгаатай байт юм а тий. Баталгаа дүнээс авч юм дараа төгнөж олж чадахгүй шүү дээ. Тэгэхээр та бүхэн яг энэ баталгаатай газараас нь аваараа дэрэс нь PC энэ нөгөө iPhone 15 одоо уусаа хамгийн сүүлийн утас шүү дээ. Тэгэхээр энэ нөгөө уурсгаагүй байгаа. Тэгээд та бүхэн нөгөө шууд дотроо зөөлөх аюул шалгуулаад ингээд боломжтой шүү дээ. Тэгээд ганцхан iPhone биш бас Samsung, Huawei ерөөс бүх төрлийн гар усны бүгд уурсгаагүй болсон байгаа гэдэг та бүхэн хэлмээр байна. Тэгээд PC-модоос электрон барыг аваарай гэж хэлмээр байна. Манай ялт гоё. Тийм ээ. Одоо нөгөө шинэ жилийн баяр болж байгаа учраас 12 сарын дугаарууд маань хориглон дарсаа дээрээс нь бүр алттай Blue Nan гээд Германы ийм хориглон дарсаагаар алттай шүү. Оо тийм үү? Тийм байсан бай. Тийм шүү залах ч юм уу? Зална шүү дээ. Аа. Чи яса ягаад энэ олон төрлийн залах гэж байгаа ингээд. За шинэ жилийн хамгийн анхны хориглон дарсыг. Йоо тийм. Та эртэгээ задлсан да таатай. Бүх зүйл нь би ч юм эзгүй арлыг явахгүй юуны тик гэдэг нөө. Энэ чинь алттай. Хүнсний малт чинь хүний биед хор бор гадагшлуулдаг. Гэхдээ хор гадагшлуулах юм аа. Ийм мундаг тийм үүтэй байдаг нэ. Оо. Тэгээ нөө Blue Nan болохоор өөрөө нөө Германууд нөгөө энэ цагаан дарсыг нөгөө гэлмнаар анх хийсэн гэж үздэг юм л тэ. Тэгээд энэ Blue Nan гэдэг нэртэй. Тэгээд хамгийн энэ алттай энэ сортыг нэ одоо хамгийн одоо юм сайн сорт гэж үздэг юм нэ. Тэгээд энэ хүнсний алт гэдэг нь хүний биед хорыг гадагшлуулдаг. Тэгээд за тийм тэгэхэд Blue Nan-ы сонгоор за тэгэхэд урлагийн хүмүүс та бүхэн ч нэг урлагийн юмд ирэх жил өшөө их уран бүтээлийн амжилтыг хүсье тий. Тэг ялангуяа ирэх жил сөрөлт хоёрын нөгөө хамтдаа уран бүтээл хийсний 10 жилийн тоглолт хүлээж байгаа маань сая өмнөгийн 25 жилийн тоглолт бас гоё болсон тий. Тийм учраас тиймэрхүү нөгөө би тэрэн дээр ч амар баярлаж байгаа. Тэгэхээр 25 жилийн чихээ зөрүүлсэн биш. Тэгэхээр би бас баяраа тэнд тэмдэглэж байгаа. Тэрний шиг амар фэнүүдийн хүнд За баяр үйлч болголт. Тийм шүү дээ. Аймаг дэмтэл. Баярлаа. За та хоёрын маань бүх зүйл. Тий. Арс шиг ариухан сүү шиг цагаан оргилж байна. Ямар сайхан. Ямар сайхан өнгөлч байна. Ирүүл инх байх юм төлөө тий. Амнаас гарахгүй тийм. Өдрөлтөө. Ийм үний юмнаас ийм үний амнаас гарахгүй сайхан. Аймаг эмгтэл үг гардагсаа. Сүү шиг ариун мөрөө цагаан ч гэнэ үү. Аймаг юм л ярилдаа шүү. Аа энэ олон жил дуулах чинь. Их юм үтсэн дээ. Гэхдээ нэр сайгүй гоё амттай юм шүү дээ. Үу. Нодлын ширээн дээр бодволчсэн юм байна. Тийм. Миний найз бүр бүх төрлийн юм амсаад мэддэг боллоо. Гэхдээ баг энэ ингэдэг нөгөө баг байхад бид нар яадаг вэхээр бид чинь нөгөө тэр үед бид Советск хэсэг шампан бисэн шүү дээ. Советск. Тэгэл нөгөө жоохон бахад лав шинэ жилээр задлан гот ингээл хийгээд амсчих яах ингээд гэдэг үсэн санаж байна. Хүн бол хүүхдүүд л идэг үсэн шүү дээ. Тэг тэр чинь бас нэг тэр нэг баг их бахад тэр байсан амт чинь хүнд үлдчихдэг байгаад байдаг. Тэг яг тэр ингээд дусвч дусвч чавхны амт одоо хүртэл амт байдаг шүү дээ. Тэр дусвч дан гэж сэргдэг байхгүй яг юм. Тэмтэй атлын чи нөгөө Lumnogen concert мөцөрт очиод үзлээ гэж шүү дээ. Чи нэг бүх нөгөө 20 настай чи дусвч татгаа сэргэж шүү дээ. Дуу сонсоо тээ. Дуугт чи хүний дусвч сэргэдэг зүйл шүү дээ. Яг үнэ. Тэ? Одоо ингээд энэ хоёрын тоглолт дээр очингууд 10 жилийн өмнө анхныхын дууг сонсоод зөндөө гоё түүхүүд гарч ирэх байхгүй. Тэр нэг чи гоё тоглолт гоё хийгээрээ. Баярлаа. Тоглолт гэдэг утгаарч үзээс тэрхгүй. Хүмүүс тэр гоё дурсамжийг авчирч бүхэл цаг хугацаагаар ингээд бүтэц хайлуулдаг тийм гоё зүйл тэрхгүй. Дурсамж авчирдаг. Тэр чинь тэрээс зүгээр ингээд хүн ягаан хөөрж ууж байгаа юм тийм уух хөстө. Тэр чинь яаж ихэр тэр чинь яг тэр бүх зүйл тэр бүх үеийн найзууд нь ирсэн байгаа тэр дур тийм. Тэр чинь ингээд тэндээ гоё парига яг түрүү хэлсэн шиг чиний чинь бас нэг баяр байхгүй. Тэгээд тэр гоё өгдөг. Тэгээд 25 жил би зориулсан байхгүй. Тэр чинь амар тоо. Би бас домог домог түүх түүх. Та бас баярлала тийм бас бидрийг бас 25 жил Тэгээд бид нар чи 7 оны баг 6 удаа хамт байгаа юм чинь. Танах хэдэр дулж байна? Та намтлаг. Юу ийм юм хоёлаа. Камер унтарсны дараах уу хоёлаа. Надад хямдраад хэдэр. Аа тийм камера дуусаад хямдраа яа. Тийм. Жимсэтэр жимсэтэр оо завшлаа. Жимсэтэр одоо энэ
сарын 28-нд гоё өөрсдийнхээ бүтээр чинь бас гоё нөө нэг энэ урлаг дотроо маш гоё найзууд. Аа. Найзуудын үлгэр дуурал болсон юм хэвчээд байхгүй юу? Бүтээр чинь айгүй гоё олон фэн бүхнүүдтэй. Nice. Тэгээд бүтээр юу яж байгаа юм байж л та наад. Үгүй би чинь юм бол реклама юм. Би чинь хамгийн гоё байгаа. Аа тийм үү. Тийм. Гоё шинэ жил цахим байгуулж байгаа бүтээр. Тэгэл тэрэн дээрээ танахыг өрд юм уу? Аа бас болно шүү дээ. Юу. За тэр хоёр дуусах. Гэтэл бас нэг юм чинь 10 сарын 28-нд хаа нэг. Аа их найд. Эхнээдэр фари гэж байгаа юм шүү дээ. Тий, бүтээр. За тэр бас амар хүмүүсүүд амар хайрт болох юм уу? Амар юм болох нэ. Тэрэн дээрээ эдэрэг явуулаа. Тэгвэл мууч шүү дээ. Одоо эдэрээ тий. За. Тэр нь амтан дуртай юу? Тэрэн дээр очиж болох юм уу? Бүтэн авахгүй юм уу? Байна. Яах гээд тий. Нэг нь ав. Нэгийг л авах юм уу? За. Хоёр л авсан болно тий. За. Ял тав. Холын араас. Холын араас. Десерт. Десерт тий. Энэ ч тосохгүй. Манай энэ таар чин хотын хамгийн гоё таардахгүй юу? Тэгээд бид чинь тарт их дуртай. Очтуудаа гоё дайлбай. Шинэ жил ваа тэр үед бол гоё юм болчихоо. Тэр тэгээд хідэн дуулах юм. Яг шуудхай л. Олон дуулч таарлцсан. Аа гоё дуулч юм байна. Дандаа нийтэн дуулч гоцсон уу? Гүү штэ. Хамаг байна. Рок ба бүгдэр орно. Халилж. Хип хоп бүгдийг нь авч байгаа юм штэ. Ер нь бол нэг шинэ жил юм биш штэ. Айгу ярьчаарай за. За гайгүй шинэ жил юм байна штэ. Шинэ жил ихч. За. Уу гайгүй юм биш. Сайн яваа. Тэг шинэ жил гэдэг чинь нөгөө одоо гадаач нөгөө төрлийн шинэ жил болдно штэ. Одоо тэгээ нэг улаан аймаг гацуухнаас хаваалаад ингээд зөндөд. Тэгээ дээрээс нэг ингээд тус тустай ингээд шинэ жилүүд болдсон шүү дээ. Албан байгууллагууд цөөхөн нэг хүмүүс. Цөөхөн хүмүүстэй байгууллагач. Очдог 15 аймаг шинэ жилд очимоор байдаг. Тэгээ хаана? Шинэ жилийн тэмдэглэхээр болдгоо. Байхгүй. Тэгээд 15 15 юм очоод 20 20 очдог. Тим язууд яг шинэ жил гоё болдог. Тэд бас зориулсан шинэ жил аахгүй юу? Ер нь зэрж аймагт бол юм хамгийн чухал байдаг. Тэгэл гоё хоол ундаа идэн уун тэ. Тэгээд гоё хамтлаг дуучдыг сонсоод нэг арай. Шинэ жил болдоггүй. Зүйтэй. Жижиг юм нэг 20 үнэтэй 30 үнэтэй компани амар их байгаа шүү дээ. Зөндөө байгаа. Тэд чинь тийм нэг уран бүтээл дуу чавыг хөр өндөр тусаад байгаа учраас тийм энэ дөр очсон яг үү. Зөв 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 зөв. Тэгэхээр тийшээ ирээрээ гэдэг. Яг түмний жижиг шилээ яа гэмбэл хэж байна. Очи чинь явчих шүү дээ. Би ч байгууллагын шинэ жилд орно. Найзуудын шинэ жилд орно. Найзуудын шинэ жилд орно. Тэгэл болоо шүү дээ. Найзуудын шинэ жил тэгэхээр тэгэл орон байна шүү дээ. Хойд цаг болчоо. Орон байрмаа биш ээ. Чи яа гэж хэлээ. Хотлоо. Чи танаа байгуулга гэхэлэр чи хэдэн хүн байгаа? Эдэ байгуулга. Эдэ ч юм бол том байгуулга. Тийм бай, тийм. Тэгвэл ялцчихо сакл. Монгол улс, Монгол улсд энэ спорт чи бас гаргаж байгаа бас телевиз биш тийж бас. Тийм. Тэгэхээр чи бас битээ тэгээрээ зүгээр. Бас 10 барил бас аваач ч бас болох. Найзууд бол тодорхой шүү. Найзууд. Ахуу юу гэж вэ? Үгүй амар боловсон тийм. Найзэр амар боловсон. Тлаа тлаа. Угаасаа гэрээ краб юм шиг засчихж байгаа юм чи. Бид нар гэсэн даашин зөө өмшөөл найзуудаараа 7-8 улаа тэмдэглэлээ шээ. Харин тэр гоё ахгүй юу? Гоё шүү дээ. Тэгээ гоё гоё. За манай Монс хүнсийнх нөгөө одоо шинэ жил үеэр дуучт маань айгүй хятар шүү гэдэг энэ цэнгийг бүтээгдэхүүнийхээ дэжээс цэнгийг бэлгэрж байна. Хунчир бидэрт нэгийг уугаад энэ хунчир гэдэг хамгийн эрүүл мэндэд. Тэг эрүүл мэндэд хэрэгтэй. Асра дархлаа сайжруул. Чиний хоол ундаа дээр хэр сайн? Хоол хийхдээ хэр сайн байна? Сайн сайн. Хоол хийхдээ сайн. Хэмжээнд гайгүй хэрэг. Идэхтэй сайн. А тийм үү? Тий. Идэхтэй сайн. Тий. Энэ угаасаа чи бид гурын цараг уусан идэг гэдэг. Энэ бол гуруудаас хайлтгаа. Яаж шингээ гэдэг вэ? Яаж шингээ гэдэг вэ? Тэгээ бас хөөх. Аа, ий шиг ороод байна. Доош хөө баний хийж ороод. За, хоолыг би анх удаа яаж үзэх гэж байна. Тэгээ гоё, энэ гоё мантуудаа гахаа. Тэгээ хүмүүс их хэрэглээд байдаг. Тий, одоо ингэ халгаад болоо шүү дээ, тий. Тий. Би тийм тэнийг асуулт сураа байдаг биш. Эудэс яаж маач. Яаж зааврынд байгаа шүү. Энэ зааврын юм юу? Манай хүмүүс чинь өөр шүү дээ. Тэгээ энэ манай хоол байгаа байх тийм. Хоол гэдэг брэнд маань бас энийг мартцсан биш нэрэ. Хоол гэдэг брэнд бол одоо мартааг бол би түрүүн явуулсан. Яа, гэж байна. Дөрөө. Тэгээ тэгээ нөгөө удаж байгаа энэ зүүн бол тренд болсон брэнд. Яг нөгөө айлж уучлаа. Хүн бол нэг авч яваад энийгээ шууд авч халаагаад энэ бол хамгийн гоё амттайс. Тэгээ нааша цаашаа одоо нөгөө төрөл нь олон болж байгаа гэсэн шүү. Одоо бүр гоё. Тэгээ юу хэлж ирэхээр амттай болоод энэ хүмүүс авч байгаа. Бид нар сурчсан хамаагүй амтгүй бол тэгэл болчихно. Үнэхээр амттай болоод гой гэж заа маань. Өөрөөр хэлбэл 20 минут дотор таа гэх юм байна. За. Энэ нөгөө энэ Пергалын рекламд би дуртай байхгүй. Одоо нөгөө манай драма театрын жүжигчин шинэ Ромеогийн Ромео тоглодог шинэ амар гоё юмсан гэдэг шүү дээ. Прегал, Таша, Ханамжаана. Энэ Литвин тий? Литвин. Шоколадны тоглолт, самарны бүтээгдэхүүн, бүтээгдэхүүнээд дэжээс баярынхын ширэг чимээрэ гэдэг нэг бэлгэлж байна. Прегал. За тэгээд манайх бол нөгөө юугаар алдартай вэ гэхээр манай нэвтрүүлэг бол шууд. Тийм, манай нэвтрүүлэг хамгийн их бэлэг өгдөг нэвтрүүлгээ тодорсон байлаа 2023 оны. Баярлалаа. Яг камерн дээр.
камерын. Тан буцаагаар авчдаг арай салбартай гэсэн. Тийм ээ. Манайх бол бидгийг бол бодигт нь өгдөө. За угаасаа тий. Энэ төрний чинь сая уулаач час гээд. Өнөөд одоо ах баяр хэлдэг байх гэж явах гэж байгаа шүү дээ. Энэ шиг тавьчих юм тий. За. Шин юу шүү бүтээх. Шин бүтээх. Тэгээд чи одоо шинийг өгсөн, энэ шинийг өгчлээ гацдахгүй байхгүй. За бид нэг хав. Тэгээд бид нар нөгөө энэ нөгөө чи одоо нөгөө ах баяр хэлдэг руу очиход яаж хоос очих вэ? Найзуудаа энэ часыг аваад. За. Хоосон биш ээ, яг байгаа. Ямар амар хард энэ чи сая. Хит байгааг харуулах юм уу? Хит байгаагаа. За баярлалаа. За, ингээд найзуудаа аваад очих. 10 онц шин бүтээгдэх юм шүү манай. Энэ болохоор нөгөө энэ Луна-ны хамт олон маань. Оо, цаа цаа. Everyday International-ийн хамт олон маань баярын ширэгэ чимээрээ гээд энэ. Оо, гоё. 24 кратин. Кратин алттай. Оргилуун дарсан. За, шинэ жилийнхэн ширэн дээр тавья. Шинэ жил. Наач юм бол шинэ жил үрэхгүй хаа. Өнөөдөр өнөө л явчих. Наач юм шинэ жил үрэхгүй. Би удаар тах. Наач юм үрэхгүй хаа гэж. Энэ чинь өнөө орой чинь тэр их яа. Өө. Тэр олон хүнд наач юу ч утхгүй. Энэ бол нэмэгдэлтэй бонус орчин. Гэтэ би нэг бас та нарын өнөөдөр нэг тийгэд баярчин болж байгаа болохоор оройгээд ахан ажилт болж байгаа юм чи. Даруулгыч юм бас өгөн гэж одоо. Энэ нөгөө Пуко гэдэг хятад одоо ундаа. Түрээс энэ одоо хамгийн их одоо хятад одоо хүмүүс ууж байгаа. Яг нөгөө жимсгээ контракт нь юу таахгүй нөгөө. За. Жимстэй. Жигэн жимстэй болохоор за энэ. Ингээд бүгд очих гэж байна. За тэгээд буцаага дээшээ тавилчихё. За баярлаа. Бол бидний дуусах байгаа шүү. Тийм бидний дуусах байгаа. Тэгээ орой мэдээж хэрэг нэг юу нэг жижигэн бас нэг снэк маг нэг жижигэн бэлдээ өгдөг шүү дээ. Чипс юмс гээд маг гэдэг. Таарт яг таарна таана. Тэгээ энэ нь залуу шинэ нөгөө шүү. За баярлалаа. Өнөөдөр уух юм чи өнөө чи маргаашч юм мууд чин фрэш дээр мэдэрээ те. Окей. Тий. Мууд цодохгүй л те. Мууд хурдан хийж болно. Эсвэл гоо гоо ер нь олон хоног уулахгүй шүү дээ. Ер нь юм юм үлдээ ер нь. Ийм юмнуудыг бол ер нь ер нь юм манайх зэрэг өндөртөө юм болохгүй ер нь олон оноохгүй шүү. Тэр дөр нэгдчихдэг байх гэдэг юм. Ер нь болтой. Тэр би бол буруу мэлэхгүй байхгүй тий. За тэгээ бас нэг хувийнхаа зүгээс нэг лүмна амтлахын сай гарсан. Химэл нэрэгчгээд цом гарсан. Тэгээ энэ цомгийг бас билег болгож. Энэ хувийн энэ ямар ч хамаагүй шүү. Хуйга мэн энэ баач ил. Баярлалаа. За энэ хүнээс энэ ийм гоё цомог авах гэдэг бол гоё нэр төрөө хэрэг байлаа. Шинэ цомог. Аюу гоё. Гадтай байна үү? 2010 оноос хойш 20 онд гэрсэн бүхтүүд байгаа. Баярлалаа. Ямар гоё. Би энэ цомгийн хамт явж хөвлөлтөнд төгсөө. Тэгээ хөв нэмэр орсон юм байна. Орсон. Тэгээ яалтас байгаа юм байна. Байгаа юм. Мартчихсан. Ээ, цомог момог гаргана гэдэг чинь ямар маа хэцүү үйл хэрэг тийм. Цомог шүү дээ. Том маш том маш том хөлмөж. Тэг. За тэгээ цомог өгдөө. Гурван мөдөл өндөр амжилтсан. Ирэх жил өөрөө ингэ цомог өгөөд би тэр тань билээлээ. Тэгээ та хоч нэг цомог гаргасан юм уу? Яг хамтсан. Гаргаагүй. Энэ 10 жил юу байж ирсэн? Харин тий. А? Харин тий. Би яг надад одоо тушгоо шүмжил эхэлчихэ. Одоо түн зөндөө магтлаа. Тэр яг энэ 10 жил болоход нэг цомог гаргачих юм гэж бодсонгүй юу? Яг нөгөө нэг цомог гэж нэг тийм улаарсангүй 14 дөгдөг чинь бол хангалттай гой цомог шүү дээ. Тийм гарах хэмжээнд. Одоо нөгөө хүмүүс чинь ингээд нөгөө нэг аппликейшнүүд айгүй хэрэгэлдэг болчлоо шүү дээ. Хөдөө гадаа нөгөө сүлжээгүй үед тэр лөө их юу аа. Яг мэдээж 10 жилээс өмнө хүнд нэг маяг бэлгэлчдэг тийм ийм яг бодит тийм гой өөрсдийнхөө нэрээ утсвалсан цомгийг бол гаргалгүй яг 10 жил тогтоосон. Тоглолтороо гоё өгөө бэлгэлж байгаа. Яг л MS-г гоё ахсан шиг байгаа л та. Гэхдээ эн чин өөрөө яаж вэ гэхээр бас бод нөгөө одоо нөгөө ирэх машин Монголд бол байгаа их их машины судалгаа гаргасан юм. За. Одоо бүх плюсч нь чинь бүгдээ сэний өгч үү, тэгэхгүй. Тэгээд арай нөгөө 20 оноос хойш төсөл нөгөө шууд бүгдээ бас плюсд болчихоогүй шүү дээ Монгол те. Их их машинууд сэди уншдаг. Гоё машин төр гоё сэди гэдэг чинь өндөр чанартай шүү. Тэгээд өндөр чанартай гоё сэди гоё сос гоё шүү дээ. Яг үнэн. СД заавал гаргаарай бас тийм ээ. Одоо нөгөө дэлхийн өөрөө сүүлийн хэдэн жилүүд СД пенс гэдэг нэмэгдээд байгаа хөөхгүй. Аа. Барьцд яг энэ юм бод юм дээр дуртай болоод пенс сонсох гоё юм билээ. Пенс гоо шал өөр. Тэгэхээр нөгөө ийм ингээ барьдаг юм бэлгэнд одоо пенс чинь аягүй гоё том гоё бэлэг болчиход байна шүү дээ. Том бэлэг болчиход байгаа. Тэгэхээр энийг гоё ингээ бүгдэр буцаагаад байгаа СД пенза гоё бас сонсороо. Бидний нэрийн хуудс шүү дээ тийм ээ. Тийм ээ. Бидний талхах хөөхгүй юм чинь. Яг үнэ. Баярлалаа. Манай нэз надад нөгөө төрсөн өдрөөр пенс тоглуулж бэлгэлсэн байхгүй. Фотосоч учраас бис юм бол нэр бүгд зэрэгдэж байгаа шүү дээ. Тийм, бис юм бол бас та бүхэн iPhone-ыг аваарай. Тэгээд iPhone-ыг авах юм бол энэ гаднах кейс, цэнгэлэгт бүх юм энэ дагалтуулаад өгч шүү. Тэгээд нэвтрүүлэг эвэнт чинь M-банкта 14.8 хүртэлх хувийн хүүтэй 1 жилийн хугацаатай хадгаламж нийлэх юм бол энэ хугацаанд та бүхэн уншуулсан картынхаа уншуулсан одоо үйлчлэгээ болгоноос 2% бодсон олголтыг авах боломжтой юм байна. Тэгэхээр эм банкн дээр хадгаламж нэг гэж хэлмээр. Ингээд төмөөл зүйдээ өрлөгийн хүлэн авч хүрэлцэн ирээ 2 цаг төвчөд суугаа. Тэгээд дээрэс нь ингээд олоо айгүй юм барай суугаад байхгүй. Хамгийн гол шийсэ барай тэгээд суугаад чинь хэцүү байна. Эмхтэн хэцүү. Эхтэн бол болдог. Эмхтэн хэцүү дөхө гэж бод. Тэгээд хүрэлцэн ирсэнд баярлаа. Баярлаа. Намаг бас үнэлж энэ сайхан нэвтрүүлэгт оруулсан баярлаа. Яг өөрөө өөрийнхөө хороо байх боломжийг
бүрдүүлсэнд баярлалаа гэж хэлмээрээ. За ийм л хүн. Тэ танаа нэвтрүүлэх дургуун хүн гэж байхгүй байх. Ингэдэг байлаа. Энэ дугаар маань бас Хөрхөн. Аа за го шинэ жил болж байгаа юм. Ингэдэг гэдэг. Хүмүүс таалах тухай гэж очиж хөнгөө хүлээж авах байлгүй те. Танаа үзэгшэд гэж тустай бүр квантус болсон. Бүр групп болсон байл шүү дээ. Баж алтай групп гэдэг. Тэ өнөөдөр манай зүгт хөдөл төм үлцэн орлоо гэдэг. Нэр төс өссөн хөдөл төмөлцгээ. Хамт байсан дойллаа их 7 хоног энэ цагт хэрэг онцлаа баяртай. Бажи ялта хамт гоороо залуусаа тэгээд бажи ялт маань тавханд тий. Чадлаараа одоо тэгээд сүүлийн үед манай зочингууд маань одоо бас нөгөө зочдууд маань бас ер нь энэ ч бас ингээд 200 га зоч орцсон. Амар. Одоо энэ сүүлийн үеийн зоч олох ч бас юм чанга болчлоо шүү ер нь тий. Гэхдээ зөндөө зочдууд байгаа юм байлээ. Тэгээд бид чадлаа оруулж байгаа хойгоо бол ажиллаа юм уу гэж байгаа гэдэг бас хэлчихэ. Баярлаа, баярлаа, баяртай.